Сайн байна уу? Facebook нээснээрээ. За, та бүхэнд амарсан ясаараа. Өнөөдөр 10 сарын 11-нд чинь 11-нд хүүхдийн хүмүүжил, хүүхдүүдээр нь хэрхэн яаж хүмүүжүүлэх вэ гэдэг талаар онлайн зөвлөгөө өгье гэж тохирсон байна. За, тэгээд манай зөвлөгөө маань эхэлж байна. За, манай энэ зөвлөгөөг сонирхж байгаа хүмүүс байвал яаны одоо минь намайг ярьж байгаа хавцад комент хэсэгт одоо санал бодлоо асуух асуултуудаа асуугаад шууд явж болно. За, ягаад энэ юугаар хичээлээ эхлэхээр болсон бэ гэхээр гурван төрлийн сэдвэр зөвлөгөө өгнө гэжсэн. За, тэгэхээр явчих нунд харж хаад нийт хүмүүсийн баг ихэнх нь хүүхдийн зөвлөгөө их чухал байна. Хүүхдүүдтэйгээ уулзахгүй байна. Бидний ер нь яаж хүмүүжүүлэх юм бэ? Тэр тал дээр зөвлөгөө өгч гэсэн учраас анхныхаа хичээлийг энэ сэдвээр эхлэхээр боллоо. За, тэгэхээр ер нь бол хүүхэд хүмүүжүүлнэ гэдэг бол эцэг эхийг 3 4 төрөл дээр өөрийгөө өөрчлөнө. 3 4 төрлийн өөр эцэг их болно гэдэг энэ зарчмыг үндсэндээ ойлгуулах гэдэг юм. За, тэгэхээр хүүхэд гэд нас гэдэг бол бидний ойлгосноор 20 наснаас өмнөх нас бол ерөнхийдөө хүүхэд нас. За, 20-с дээшээ болоод эхлэхээрээ учраа олцсон, ээж аавынхаа хэлэхэд байгаа санааг ойлгосон, амьдралд бэлтгэгдсэн. За, тэрнээс авш бол ер нь өөрөө өөрийгөө аваа явахын нас эхэлж байгаа. За, тэгэхээр би одоо энэ удаагийнхаа хичээлээр бол 20-с өмнөх насны хүүхдүүдтэй яаж харьцах вэ? Хэд хэдэн наснд нь ямар ямар онцлогтой байдгийг, яагаад тийм байдгийг гэдэг юмнуудыг ойлгуулах юм баамаа. За, бид нар бүгдээр мэднэ, тийм ээ, хүүхэд дөнгөж гарсны дараа бол нэг 0-аас 6 нас хүртэл хүүхдүүдийг ерөөсөө л энэ насанд нь хайрлаад тэр хүүхд ерөөсөө 0-аас 6 насны үеийн хүүхд бол ерөөсөө тэр чигээр мэдрэмжнээр суурилсан байдаг. Мэдрэмж гэдэг нь яа гэвэл ээж аавыгаа хайрлаж байгааг мэдэрдэг, буцаад ээж аавыгаа хайрлахыг мэдэрдэг. За, жишээлбэл одоо юу гэх юм, маш их тэврүүлж өсгсөн, тэр хүүхдтэй ярилцаж өсгсөн, тэр хүүхдэд хайртай гэдгээ одоо ойлгуулж ийсэн өсгсөн ийм хүүхд болсон. Ерөнхийдөө суур нэгцүү тавигдсан байдаг. За, тэгэхээр 0-аас 6 насыг бол хайрлуулах нас гэж үзнэ. За, 6-аас 13 насыг бол ерөөсөө тэр хүүхдийг ажил хийлгэж сургах. Ажил хийлгэж сургах, хүний үг дааж сургах, тийм ээ. За, өөр одоо бид нэр том болоод нэг энэ гүм хэрсүү сөрхий хүүхч шүү гэж хэлдэг тэр зам чанаруудыг 6-аас 13 наснд нь суулгадаг юм байна. За, 13-аас хойш одоо 20 нас хүртэл бол тэр хүүхдтэй нөгөө тушааж заавралдаг, чи тэг ингэх гэдэг одоо өөрийнхөө санал бодлыг тулгадаг нас болоод үндсэндээ 13 нас хүртэл үргэлжлэв. Тэрнээс хойш та олол хүүхдийнхаа хайртай найз нь байхын зарчим дээр л одоо харилцаж чадах юм бол хүүхдтэй очиж олцсноо гэсэн. За, гэтэл ерөнхийдөө манай эцэгчүүдэн гаргадаг нэг зарчим нь одоо гаргаад байгаа хамгийн гол алдаа нь юу юм гэхээр энэ гурван хэв шинжинд ерөөсөө за дөрөв дэх шинжийн одоо хэлж яах юм уусан 20-с хойш насан дээр бол хүүхдтэйгээ амьдрал битээ оролц, тийм ээ. 20-с өмнөх насанд нь хүүхдтэй үндсэнд нь маш сайн өөрийнх нь одоо нөгөө үндсэн суурь хүмүүжлийн тавьж өгчөд 20-с хойш насанд нь өөрт нь итгээд за одоо өөрөө өөрийнхөө амьдралыг чи аваа яваа гэдэг байдлаар тэр хүүхдэд итгэл үзүүлээд үндсэндээ орхих нас байх хэвээр. За, гэтэл ер нь ихэнх хэсэгчүүд яа гэвэл тэгэхээр хамгийн их амьдралд нь оролцдог нас нь 20-с хойш нас. Хөөе, чи хайчч юу, яач юу, тэрийгээ ингэж, энийгээ ингэж одоо ерөөс баг цаг тутам өдөр тутам тэр хүүхдээ амьдралд олцоод эхэлдэг. За, гэтэл энэ насан дээр хүүхэд бол ерөөсөө уучлаараа таны үг сонсдоггүй би гэдэг нөгөө том болсон, би том болсон, би өөрөө өөрийнхөө өмнө хариуцлага үлдэж чадна гэдэг насан дээрээ ирсэн байж хат нь тэр хүүхдийг тушааж харьцаад байдаг. А, гэтэл энэ тушааж харьцах, хариулж авах тэр хүүхдтэй байнга ингэж хяналт тавьж авах нас хэзээ байдаг юм гэх тэгэхээр 20-с өмнөх насанд нь багчаа байхгүй. Тэгэхээр манайхан энэ нэгээ сольчоод байдаг гэсэн үг. За, ийм дөрвөн үе шатн дээр ээж аав хүүхдтэй нэгсэндээ дөрвөн өөр төрлийн ээж аав байна гэсэн үг. За, би тэгээ та нарт ер нь болоод би энэ хичээлүүдэд дандаа шинжлэх ухааны үндсэлтэй яагаад ингэж ийдэг, ямар учраас ийм байдгийг гэдэг нэгэн сайн судалж яж одоо хүмүүс зөвлөгөө өгдөг учраас яагаад энэ наснууд дээр ийм өөр өөр байдлаар харьцах хэрэгтэй гэдэг бай. Тархины одоо хүсэлтийн процесс дээр та хэдэд нэг хитгэн тоо хэлээд тэгэхээр ээж аваад ихэнх нь аюулгүй ойлгоно гэсэн. За, хүний тарих ерөөсө төрөх үедээ болоод
400 грамм жинтэл анх төрөхдөө 400 грамм төрдөг юм байна. За тэгээд 5-аас 6 нас буюу 6 наснаас өмнө хүний тархины одоо нийт өсөлт хөгжлийн 80% буюу одоо яг 6-аас өмнөх наснд бол хүүхэд харцангуй нөгөө тархины хөгжил нь гүйцэтгэн байдаг нас гэсэн үг. За тэгэхээр энэ наснд нь хүүхдэд суулгах ёстой, өгөх ёстой бүх юмнуудыг 6-аас өмнөх наснд нь өгөхгүй болохоор хожигдчихдаг. Бид нар хүүхдүүдийг 6-аас өмнөх наснд нь нялхын юм ойлгохгүй юм жоохон ингээд хаяад одоо тэр хүүхдийг зүгээр зөнгөөр нь байлгасныхаа гайгаар 6-аас хойш наснд тэр хүүхэд таны хилээд сурах гээд байгаа юм уу гэдэг сурахта ялангуяа мэдрэмжтэй холбоотой. Одоо бид нар орчин үед яриад байгаа тийм ээ. Нөгөө EQ, emotional coefficient буюу хүний нүүрний хувирлт, хүний сэтгэл хөдлөлийг хэр ойлгож байна, тэр чадварыг нь одоо ойлгодог энэ насан дээр нь 6-аас өмнөх насан дээр нь нүүн нь хийж өгөөсөө болоод нөгөө хүүхдүүд маань хүнийг хайрлах юм уу, өөрийгөө илэрхийлэх юм уу, энэ одоо хөгжил нь их муу явагдсан гэдэг гэсэн. За тэгээд яагаад тэгвэл заавал энэ насанд нь ингэж их анхаарал хандуулах хэрэгтэй юм бэ гэхээр нөгөө нэг хүний тарих нийтдээ бол ерөөсөө 1350 грамм, насанд хүрсэн хүний тарих бол 1350 грамм байт юм байна. За тэгэхээр 6-аас өмнөх насанд 3-аас 6 насны хооронд хүний тарих ерөөсөө 400 грамаас огцон 1250 грамм буюу насанд хүрсэн хүний тарих нь ерөөсөө 100 граммаар дутуу байна л гэсэн. За энэ тарих хөгжиж байна гэдэг чинь яаж вэ гэхээр тэр тарихын дотор байх хэвээр бүх булчин шуурмас, бүх нөгөө цусан хангамжны холбоосууд нь яг ингээд бүрлдээд бий болчтой. Тэр энэс цаашаа хөгжих болцоог олчнаа л гэсэн үг. Тэгэхээр энэ насанд нь яг сурах ёстой юм сургаж чадаагүйсээ болоод одоо нэгдүгээр ангиас хойш насанд нь хүүхдэд их юм сурах гэх тэр нөгөө хүүхд нь хүлээж авахтаа их жоохон муу болчнаа л гэсэн үг. Тийм учраас ээж аавууд 6 наснаас өмнө тэр хүүхдийг одоо хүн болгох процессыг бүгдийг нь хийж аваа гэдэг юм ингээд шаардаад байдаг байна. За тэгэхээр зэрэг одоо хэдүүлээ би ерөнхийдөө энэ лекцээр нэг юм за 1 цагийн дотор багтаах гэж оролдоно. Аль болох богино юм. За 2 дугаар тэгэл хийх одоо лекцээ маань агуулга нь юу юм гэхээр тэгэхээр хүний тарих юм уу хүүхдийн энэ насны онцлогууд ямар байдаг юм нэгдүгээрт. За энэ насны онцлогуудыг ойлгоо гэсэн болоод эцэг эхчүүд юу буруу хийгээд байдгаа хүүхдээ яаж хүмүүжүүлээд буруу хүмүүжүүлээд байдгийг гэдэг нь ярина. За 3 дахь хэсэг нь болохоор зэрэг за тэгвэл одоо бид нар энэ бурууга мэдсэн чинь одоо тэгвэл яаж хүүхдтэйгээ харьц үзэл болох юм гэдэг нь тайлбарлаад ингээд үндсэндээ манай өнөөдрийн энэ онлайн зөвлөгөө маань дуусгах юм байнамаа. За тэгэхээр түрүүн би хэлсэн тийм ээ 0-6 нас бол ерөөсө тэр чигээр хайрлагдаж явах мэдрэмж нөгөө EQ хөгжиж явах үе нөхгүй. Тэгэхээр энэ үед нь яа гэвэл ээж аавд за энэ ялах юм чи юу ч ойлгохгүй юм чинь тэгээд ерөөсө ганцхан хайраар одоо үлгэдэл юу хүсснийг авч өгөөд их дураараа зоргоороо хөгт болгочтдаг юм байна. За тэгээ ерөөсө ингэдэг нөгөө хүүхдүүд ээж энийг яа гэдэг аава энийг яа гэдэг ингэ асуугаад ороод ирсэн. За миний хувьд одоохондоо ойлгох болог байгаа цаашаа байж дараа нь ээж нь нас нь болохоор хэлж үү гэдэг ингээд хэлээ явчдаг. Гэтэл уучлаарай хүүхэд ингээд юм мэдгээл асуугаад ороод ирж байвал энэ яг юм мэддэг нас нь өөрөө ирцэн байна л гэсэн үг. Бид нар ерөөсөө хүүхдийн дээр насны онцлогийг ялгаж харах гэж ингэж тэдээс тэдэн нас мас гэж ингэж хуваага одоо бүр яс бариад ах ямар шаардлага. Танаа хүүхд өөрөө угаасаад юу хүсэж байгаагаа хэлээлж хэлдэг. Тэгэхээр зэрэг одоо 6 наснаас өмнө бол хүүхэд ингээд нүцгэрлэх тахта ээж би нэг түмс арилгаад би түмс арилгаад үзье л да тийм ээ. Эсвэл би мах хүрчээд үзье л да гэнгүүт нь ээж аав нүгэ гүч байж цаашаа яаж гар уулч гар уулаа авчин хэрэггүй гэд ингээд яг нөгөө өөрөө сурах гад ингээд зүтгэж байгаа үед нь баяртай баяртай хоолоо гэж явуулчаад дараа нь одоо 2 3 дугаар ангид орсон хойно хүний хүүхдүүд цаамчаа хоол унд хийгээл төмс ногоо арилгаал ээж аавыгаа хайрлаад байхад манах байдгүй чи төмс арилгаж чадахгүй ногоо махаа арчиж чадахгүй хоол хийж чадахгүй хайшаа ингээ загнаад ундаг. За гэтэл энэ ерөөсөө хүүхдийн буруу байгаагүй нөгөө нэг хүүхэд маань сурж явах хэвээр насан дээр нь сурах гад яг өөрөө ингээд хичээгээд эрэл хайгуул хийж явах үед нь цаашаа гэж түлхэж түлхчихээ дараас нь нөгөө хүүхдээсээ чи юм сурахгүй яасан ингээ загнаад эхэлдэг. За тийм учраас заавал хүүхдээ одоо юм хийж сурган гэсэн. За би жишээлбэл одоо нөгөө манай хүүхдүүд бол ингээд баг цэцэрлэгт байхдаа л цэцэрлэгийн ахлах үйлдэл юм 4-5 настай байхдаа ээжтэй тусдаа ороод ихсэн. Ягаад гэвэл нөгөө төмс арилгах гал ингээд өрөө зэрэгтэн мэн гэдээ ингээд төмсөө натгуулчихдаг байхгүй. Тэгин гот нөгөө төрч ингээд эхний ээлжинд аюу тухам томоор нааваар
Тэнгууд ээж аавын хамгийн ихс нөгөө зугатадаг юм юу гэхээр хамг төмсөөр тоглоо яачлаа, хамг гурилаар тоглоо яачлаа гэх хөөгөө явуулчихдаг. За гэтэл бол тэрний хөөж явахын оронд төмсийг арилгуулчих тийм ээ. Тэгээд том ингээд арилгацсан байх юм бол миний хувь ингээд нэмхэн авчдаг байхгүй гэдэг өөрөөр заалгаад заагаад үлгэрлээл үзүүлчих. Хүүхэд айгүй хөөрхөн. Ерөөсөө нэг хоёр удаа заагаад өгөхөд дараагийн удаа тэр өгчин өөрөө хийдэг болчин тийм ээ. За хүүхдүүдийн хамгийн их сонирхож хийхэд дурлаад байдаг юм банш чимхэг гэдэг ажил байдаг. За тэгээ би болоод нөгөө манай хүүхдүүд чинь банш чимхэг гурил илдэгээр тэгэн гут нөгөө тэгтэг гэдэг нэг жижигхан гад элдвэр хажууд нь барьц сурчаад өөрөө томын барьчаад тэгэл банш чимхэл за өөр өөрийнхөө хийсэн баншиг идэж шүү гэдэг байхгүй. Тэгэл манай хүүхдүүд чинь өөрийнх нь хийсэн банш нь ингээд нөгөө гурил нь айгуул за махын өрөөс нь тэлтэр нь гаргачихсан. Тэгээ чимхэж ийн гэдэг ингээд шомбойлгоод ингээд нэг баримтын шавар батцсан юм шиг болгочтой. Тэгэл би тэрийг ерөөсөө ээж нь бол ингэж хийсэн гэдэг яг нүүрэн дээр нь үзүүлээд хүүхдтэй бол тэр нөгөө болохгүй хийчнээр тэр чигээр нь хоолнд нь хийгээл аяглахта за хүн болгон өөр өөрийнхөө эдсэн одоо чимгсэн баншиг идэв шүү гэл ингээ өгөхөр чин хүүхэд нөгөө нэг болоод гараад ирчих юм хараад хүүхд чинь харж байгаа штэ а минийх ингэж хийсэн байна тэгээ би өөрийнхөө гараар хийсэн юм а идэж юм гэд эндээс чи айгүй олон хичээл сургалт яваад идэв байхгүй тийм учраас хүүхдээ бити цааш нь түлхээд байгаа яг тэр цурыг гэсэн насан дээр нь яг нэг жижиг сажиг гар хөлөө хутгааны үзүүрээр зүсгэд бол асуудалгүй штэ тэгээ яг зүсчихэл ернэс дараа нь хутгийг ингэж хамаагүй эргэлж олдсон юм хүн мэдчихэж биери мэдчихэж л нөгөө болохгүй гэдэг одоо ойлгон тийм ээ бүр хайрн хутга амар байнгын хэрэглээнд оруулаад гар хүлийн байруулаад байв мэдээ зүсэлэн гэсэн ажил хийлгэж сургаж хайлтсаа нэг ганц нэг зүсгэд болоод асуудалгүй шүү дээ тийм ээ жоохон харгас ээж шиг байдаг боловч гэхдээ л эн чин эцсийн бүлэгт нөгөө бидний хүсэл дэдэг ажил хийлц сурсан юмд айгүй төвчээртэй ханддаг юм хүүхдээ би болгочих гэдэг байхгүй за ийм учраас одоо юу гэдгийг эн 0-6 наснд ерөөсөө энэ хүүхдүүд маш их хайр хүлээж идэг. Дээрээс нь маш их яагаадыг асууж идэг. Яагаад ингэдэг вэ? Яагаад хүүхд танаас гардаг юм тийм ээ? Яагаад аав ээж хоёр ингэ заавал цуг байх хэвээр? Яагаад нар манддаг ингээд асуугаар ээж аавд нөгөө өөртөө ажилдаа төвтөн гутаа. За би дараа нь чамаг ойлгодог болохоор чи хэлээгээл түлхэгчдэг. Уучлаарай энэ үед нь стоп одоо юу хийж байгаагаа зогсоож байгаа. Зургт үзчих яваа зургтаа унтраачих. Би бол одоо хүүхдүүд маань надтай юм ярих гал эрхэл юм болов хийжсэн юм шууд зогсоож байгаа зургт үзчихсэн бол зургтаа унтраад уцаа хичээлээ ажиллаа гэжсэн бол хоош нь тавьж байгаа. Айгу анхаарч сонсдог байхгүй. Энэ хэмжээгээрээ тэр хүүхэд өөрийг нь хөндлөж гин, өөрийг нь хайрлаж гин, өөрийг нь айгуу сайн сонсож гин гэж баярладаг учраас хамаг юм аярддаг. За хамаг юм нь ярилж байгаа учраас бид нар зөрүүлээд энэ хүүхдийг буруу юм хийж сэргээлээд маш сайн зөвлөгөө өгч чаддаг. Тэгэхээр ээж аавд минь хүүхдээ аягүй сайн сонс. Хүүхдээ хаягаадад бүр заавал хариул. Бүр яаж хийж байгааг хариул тийм ээ. Өөрөө мэддгүн бол одоо ном уншаад өгч. Одоо интернетээр дүр мэдээлэл яж ах чинь. Интернетээ сөрч хийгээл за ийм учиртай байна гэдээ нөгөө уншаад өгчхэн гол тэр хүүхдээ ойлгох чинь гэсэн байхгүй. За энэ ажлуудыг хийх ёстой юм байна. Гэтэл манай ээж аавд яад ингээд тэр зэрэг төгшөөд нөгөө нэг уйлаад юм уу илүүдтэй юм яагаад ахасан төгшөөд бошин маамаа энэ уцсээрээс урчих гээд маамаа айлгүй хүссэн аваад өгчээ гэдэг ингээд ерөөсөө тэр хүүхдийн хүснээр байгаад хахаа нөгөө хүүхд нь сүулдэ энэ чи айгүй гоё арга болгож ашиглаад хүүхдүүд чи маниусээс илүү ухаантай учраас за ээжээс одоо аавас хүссэн юм авахын тулд одоо яг нэг ядарсан үед нь очиад хажууд нэг ядаргаа болоо шаналгаа болоо тийм үстэй салахын төлс болоод гэс юм өгчдгийг гэдэг юм одоо буруу хандлага тогтоод нэг ингэ суучих юм бол сүйдээ хүүхд чинь хүнийг шантаажилж одоо юма хийдэг хэлэгдэг юм. Одоо шантаажилж олонний дунд орилдаг, муурч ундаг, дэлгүүр мэлгүүрт ороод энийг авна гэж чарлдаг энэ юм чинь. Тэр хүүхдэд анх төрхтэй бол байгаагүй. Та өөрийнхөө өдөр тутмын хийдэг үйлдэлээрээ нөгөө хүүхдийн юм болгоод тавьчихсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ дэр аюулсан анхаарал тухайн хүүхдтэй болох болохгүйг заагаад өгчих. Юу хийвэл болтгүй, юу хийвэл болтгүй. За 6 наснаас хойш өмнө энийг зааж өгөөс болоод нөгөө хүүхэд маань бидний нөгөө хүсээгүй зөрүүд, хүсээгүй нөгөө дураараа, хүсээгүй нөгөө ажилгүй хүүхэд гараад ирдэг. За тэгээд эндээс нь та нар юу ойлгох вэ гэхээр хүүхдээ хэн болохоо, хүүхэд хийгээгүй бид нар өөрсдөө хийсэн байна гэдэг аюулсаа ойлгох хэрэгтэй гэсэн. За дараагийн үе нь болохоор 6-аас 13 нас. За энэ бол асар чухал нас. Энэ 6-аас 13 нас гэдэг юм бол ерөөсөө хүүхдүүдийн юу ч хэлсэн сонсчээд тийм ээ яг юмыг
одоо энэ сарамчин шиг дуурайж идэг байхгүй. Энэ үе дээр бол одоо юу гэдэг ямар ч юмыг хажууд нь хин ямар үйлдэлийн тэрнийг яг точил давчихад байгаа учраас нэгдүгээрт энэ үедээ хүүхдүүдийн хажууд зөв хүн байх хэрэгтэй. Зөв орчныг хүмүүжлийн асар зөв орчныг 6-13 наснд бий болгох хэрэгтэй. Яг гэвэл 13-аас хойш насны тэр хүүхэд аль хэжээний нэг өөрийнхөө үзэл бодол, өөрийнхөө хандлагыг тогтоосон байдаг учраас тэрнээс хойш бол одоо 13 наснаас өмнө авсан тэр хүмүүжлэрээ голцоо явчихдаг. Тийм учраас ээж аваад 6-13 насны дээр асар сайн ачаа болох хэрэгтэй гэсэн үг. За энэ насны дээр хүүхдүүд яад ингээд тэгэхээр аав ээжүүдэн гаргадаг алдаа яад ингээд тэгэхээр нөгөө нэг нялх хүүхдийг хайрладаг байсан хайраа хэвээрэл явуудаад байдаг. Нөгөө хүснээр нь дураар нь ойлгож яадаг тийм ээ их мөнгө өгч явуулж яадаг. Одоо 10 жилийн хүүхдүүд бол баг манайс илүү баян байна даа. Баг өдөр 20 сая төгрөгийн тэр үр мөрх болвол тэднэрт бол үнэндээ асуудалгүй болчихсон юм билээ. Эцэг эхэн ч их мөнгө өгөх юм. За нэг талаасаа аргачгүй гэдэг ба хоол ундаа аваад нөгөө автос унаандаа хэрэглээд а гэтэл үнэхээр та сайн ээжсэн болвол болох болохгүй сургуулийн янз бүрийн ямар аргаар яаж бэлтгэгдсэн хоолыг өөрийнхөө зовн байж олсон мөнгөөрөө авч өөрийнхөө хооронд оройныхоо хоолыг ахиухаа гэдэг юм. Эсвэл өглөө босоод гэнэ снэр жоохон хоол хийж өгөөд ланч боксонд нь хийгээд өгөө оолчаа тэр хүмүүс өдөр очиод ээж хаагарын хайр шингэсэн хоол хийгээд нэгдэг бол тэр хүмүүстээ асар хайр мэдрэгч байхгүй юм. Тэгэхээр энэ мөнгөний буруу хэрэглээ. За тэгээд тэр хүүхдүүдийг одоо буруу энэ юм руу төлөвлөгдөг энэ ажил сургадгүй энэ юмнуудаа ээж аваад энэ наснд нь өөрчлөх хэрэгтэй гэсэн. Баяр жоон чимээгүй байх тий. Хүн юм ийж очив. За. За тэгэхээр би бол юу гэж хэлэх гээд байна хэр 6-13 наснд энэ 0-6 наснд нь хайрладаг байсан энэ их хайрыгаа багсаа энэс хойш энэ насанд ерөөсөө тэр хүүхдийг ажил хийлгэж сургаад хажууд нь өөрөө үлгэрлэж үзүүлээд хоол хийж бүх хоолны төрлүүдийг хийгээ сургач манай хүүхдүүд бол ер нь 4-р ангид орохдоод ерөөсөө бүгдээр одоо хоол хийгээ сурцсан миний хувьд бол ингээ гараас гарсан хүүхдүүд байсан байхгүй тэгэхээр ажил хийлгэж сургана гэдэг бол одоо ядаж хүүхдтэй нэмэртэй өшөө дээрээс нь та ингээ гэрээ ажилдаа төвөртэйд одоо өр хүүхдийнхээ одоо өр хүүхдтэйгээ зурлддаг энэ юмнаас багсаа танд өөр юм гэсэн өөртөө зарцуулах цаг гаргана гарч гарна гэсэн. За хоёрдогт нь хүүхдтэй үг сонсох сургаа өгтөө. Одоо ерөнхийдөө ээж аавд одоо хаасайг бол харагчин доо. Хүүхдийн загнасан үний төлөө хүүхдийн жоохон одоо юу гэдгийг хатуухан байлгасны төлөө хүүхдээ асар их өмөрдөг болсон байна. За одоо энэ хүүхдээ өмөрдөг болсны гайгаар уг сонсож сураагүй хүүхдүүд ажил дээр гараад ажлын газрынхантайгаа, дарга нартайгаа, удирдлагуудтайгаа ерөөсөө хил хамаа олцгоо ялсан. За ингээд хамгийн анхны тэр нөгөө төлөвшөл хандлага гэдэг юмнаас болоод та нарын 6-13 наснд нь гаргаж ирсэн тэр буруу зуршлаас болоод нөгөө хүүхд маань амьдрах чадваргүй ажил дээр очиод олон хүмүүст очираа болоод явах юм чадваргүй хүүхэд болчиход байна. Тийм учраас хүүхдээ ерөөсөө битгий өмөрчээ. Би бол одоо ерөөсөө одоо ээж аваадыг хараад байхад ээж ава хоёр эцэг ихэн би юунесээ хүүхдээ өмөрдөг тий. Чи миний хүүхдээ ингэж байхтай яад юм. Чи ингэлээ тэлдэгэд дэрэгдэн өмөрдөг. За миний хүүхэд байхад үед бол манай аав ээж хоёрлаа манай сургуулийн багш ингэж тэр айлын тэр ихч намайг загнаад гингуут нь охин охин одоо чи өөрөө болохгүй юм шиг бол гээд өмөрх нь өйтхө бүр нэмээд намайг загнаад гаргацдаг. За тэрнгууд би ч нөгөө загнуулсан хүн чи яад ингэ тэгэхэр хүнтэй эвтэй байх гэж оролддог юм байна. Хүний эвийг арга эвийг бол хүн гэжтэй дүгөө очиад ээж аваа өмөрх нь тодорхой учраас асар сайн үг даад сурдаг юм байна. Юмиг аюулгүй эрг өнцгөөр сарч сурдаг юм байна. За тэгээд одоо юу гэдгийг ажил дээр гараад том болоод тэр хүүхдэд хэрэгтэй маш олон зан чанаруудыг энэ багтаа үг сонсож сурсны буйнаар бий болгоод авсан байх юм байна. За энэ хувийн төлөвшил гэдэг бол ерөнхийдөө ямар ч их сургуулиудад ер нь олгогддгүй юм сургалт. Энэ хаа нэгддэг вэ гэхээр ерөөсөл эцэгхийн хажууд эргэн тойронд байгаа хүүхэд багтаа ямар орчинд өссөн тэр орчноос нь өглөж авч идэг юм сургалт гэдэг юм байна. За тэгэхээр бид нар эцэгх маань одоо яа гэвэл сургуульд явуулсан өндөр үнэтэй сургуульд хүүхдээ явуулсан чинь миний хүүхдийг сайн хүүхэд одоо мундаг хүн болгож өгнө гэд найдчихад байдаг. Тэгэхээр сургууль бол уучлаарай зөвөр л шинжлэх ухааны боловсрал олгож байгаа газар. За мэдээж яг ганц нэг сайн сургууль сэтгэлтэй багш нартай сургуулиуд бол одоо бидний яриад байгаа энэ юм өгж байгаа. Ха бусад газар бол одоо мэдхгүй. Би бол тэр нь тийм ихтгэл өнөмшл багтаа байгаа. За тэгэхээр хүүхдээ багаас нь үг сонсоход маш их сэтгэлийн хаттай болох хэрэгтэй.
дураараа энэ одоо өөрийнхөө сонсноор амьдэрдэг энэ хүмүүсийнхээ тэр дурд зургийн асуудлыг багад нь одоо 6-13 наснд нь дарахаар байна. Ерөөсөө танад айгүй богинохон хугацаа өгдөгцэн. Энэ хугацааг л алдах юм бол тэгэл тэрнээс хойш нөгөө хүмүүжлгүй хөвгт гаргалт дийлт гараад гарч ирэл дийлтгүй хөвгт чинь гарч ирнэ л гэсэн. За ихэд их хайрласнаас болоод хүүхдүүд маш их сул дараа болж байна. Айгүй тийм эмзэг нялцгай одоо юу гэдгийг тэр их мөнгөөр чатгсан, их хайраар чатгсан юм чи хэтэрчээд байна. Аливаа юм ерөөсөө хэмжээнээсээ хэтэрхэл юм бол давс хэлсэн чихэрч гсэн хэтрэлэл бол тэгэл утга алдаа тэлдэгтэй адилхан юм. Хайрч гсэн маш их хэддэг юм. Тэгэхээр юмыг жоронд нь арах хэрэгтэй. Хүүхдээ сул дараа болгож болохгүй юм байна. За дараагийн нэг юм нь энэ насанд нь манайхан энэ хооронд нь өрсөлдүүлдэг тийм ээ янз бүрийн одоо энэ үнэлгээний системээр дамжуулаад би гэдэг энэ эгогийн өстө асар өндөрт болгочиход байна. Одоо ерөнхийдөө 10 жилийн хүүхдүүд нөгөө янз янзын сургуульд яваад ерөөсө би гэдэг зарчимтай болсон. За гэтэл энэ би гэдэг зарчим чинь ажил дээр гараад том болоод хүмүүсийн хамгийн их дургуй хүргэдэг хамгийн их нөгөө эргэн тойрон босд хүмүүстэйгээ одоо хил хамаа ололцдгүй тэр зан арга шингэн бүр суурийн суур фундаментал зан чанар болж хувирчаад байна. Тэгэхээр зэрэг энэ эгогийн дараа харцангуй нөгөө нэг хүүхдүүдтэй учрыг нь болоод амьдрдаг юм чанар суулгах хэрэгтэй. За би энэ нэвтрүүлгийг бэлдэж байхдаа энэ бичлэгт нөгөө нэг бичлэг хийнэ та бүхэн зөвлөгөө өгнө гэж байхдаа 10 жил байхдаа одоо юу яадаг байсан? 10 жил байхдаа их муу сурдаг багштай байнга загнуулж идэг юм муу сурдаг хүүхдүүдийн талаарх муу сурдаг хүүхдүүдийн давуу тал гэдэг нэг юм материал артикл олж үзээд өмнө нь ер нь тэр талаар нь бодож байгаагүй байсан баа байхгүй. Тэгээд надад бүр үнэхээр сонирхолтой санагдсан. За би та бүхэнд энэ за би хүүхдээ муу сургаг гэж байгаа юм биш. Гэхдээ өнөөдөр нөгөө манайхан хүүхдүүдээ ерөөсөө муу сурахгүй юм шүү гэдэг ээж аав нь одоо багш нартай нийлээд дүнгийн хойноос гүйцэтдэг болсон юм нэг балаа урсгалаас ч нь болоод хүүхдүүд яаж хохироод идэх юм бэ гэдэг жишээ олох гэдэг юм цөөхөн юм бичээд ирсэн байна л да. За энийг би танаас танилцуулчих заяа. Хичээлдээ муу сахилгагүй байнгш чичлүүлдэг шүүмжлүүлдэг хүүхдүүд том болоод яагаад амжилттай төрдөг вэ? За бид нар ер нь ингээд за одоо манай дараа үеийнхэн ямар байдгийг баа. Манай үеийнхэн л одоо хоорондоо ингээд яриад уулзаж муулзахаараа 10 жилдээ аюул муу байсан, аюул сахилгагүй байсан, ер нь л алтан гурваас нэг тээшээ гарддаггүй байсан хүүхдүүд одоо аюул сайн авч явах юм. Аюул мундаг амьдралаа авчихсан. За гэтэл 10 жилдээ өстой нэр чухам зүгээр манай сургуулийн ангийн хамгийн супер од байсан, хамгийн онц сурдаг байсан, хамгийн лаг байсан одоо энэ хүмүүс маань амьдрал нь жоохон тийм их хүч юм. За энэ ганцхан над дээр тохиолж байгаа юм биш. Олон хүмүүсийн амьдрал дээр би бол энэ нэрээ тийштэй гэж санал нэгдэх байх гэж бодоод байгаа. За тэгсэн чинь энэ шүүмжлүүддэг энэ жоохон ангидаа нэр муутай байсан нөхдүүд яасан бэ гэсэн чинь за нэгдүгээрт нь шүүмжлүүлдэг хүмүүсд аль хэдийн шүүмжлэл дассан байх юм байна. Ерөнхийдөө бол хүмүүний нөгөө хатуу үгэнд ингээд бэлтгэгдчих чинь дархлаа суудсан ямар ч хатуу үгийг сонсож чаддаг. За тэгээ энэ төрлийн хүмүүсд хоёр явах шиг байгаа даа. Жаахан ухаан дээр суралцсан, суурилцсан юм шахлахгүй тэгээд гэр бүлийн хүмүүж ухаан нь их сайн өгдсөн хүмүүсд болоод амьдралын ухаан их сайтай байх гэдэг нь энэ ухаан гэдэг юм сайн өгдөөгөө бүр хор шор болгоод инүнийг нөгөө хин нэгэнд атаалхдаг чанарлын хөдөлсөн хүмүүсд болохоор буруу тал руугаа яваад задан цахийн яг шорон оронгоор явчихдаг юм байна л да. За тэгэхээр одоо дахиад эцэгчүүд бидний үүргийн дээр ороод ирж байгаа. Нэгэнт хүүхд чинь ингээд сургуультай янз бүрийн одоо дүн мөндөө муу авдаг юм бол битийн анхаарал хандвал битийн акцент харин тэр хүүхдийн гаргаж байгаа хандлага нь хийж байгаа үйлдэл нь өмнөх үйлдэлээсээ хамаагүй илүү яж чадах юм болоо тэр хоёрын тоон дээр акцент өгчих оронд тэр хүүхдийн хандлагыг урамшуулад миний хүү мундаг байж тээ сайн байж тээ гэдэг ингээд ногтаад авах юм бол энэ хүүхдийн хүн бантанд очиолоо явчихдаг юм байна л да. Би жишээлбэл манай хүү нөгөө австралиас ирсний дараа нөгөө сургуулийн салгадаад тэгээ үзчихсэн хичээл нь хурц салгадаад мань шир хичээлдээ 10 хэдэн хичээл 15 хичээлийн 13 дээр нь 2 авсан байгаа байхгүй. Тэгээ за би ч одоо ста нараа баларч байгаа юм да гэж удаа яг өндөө бол санаа завжсэн. За тэгээ би хүүдээ юу гэж хэлсэн гэхээр тэгтээ тэргөө англи хэл дээр сурчсэн хичээлийг энэ дээр монголоор үзэхээр зөвхөн авах нь бол тодорхой. Тэгээ би хүүгээ санаагаар унахгүй бол за миний хүү 2 авахын сайн биш.
Чиний өмнөх удирдлын чинь хоёрын тоо дараагийн удирдлаа 2-оор юм уу 3-оор юм уу 2 авсан тоо чинь F авсан дүн чинь өөрчлөгдж яхад болно. Ээж нь бол чамаас их юм ихгүй гэсэн. За энэ бол манай хүүд маш их одоо урам зориг өгсөн. Ээж ямар ч байсан намайг юм авлаа гэж зангахгүй байна гэж ингэж баярсан учраас ерөөсөө дараагийн семестр дээр нь бүх F-үүдээ дээр рүү оруулаад D-гээсээ C рүү оруулаад ингэж үндсэндээ сурлах нь дахиад авсан гэсэн. За тэгээд энүүнээс юу болсон гэхээр манай хүү бол ерөөсөө ямар нэгэн юмд ингэж шантардгүй айгүй тийм өөртөө ихтгэлтэй болж хүмүүцсэн. За тэгэхээр зэрэг ээж аавд минь хүүхдүүдэд бити ингэж нэг дүнгийн одоо тооны хойноос гүйцэтгэдэг нэг юм хийсэн болгож хуургаарэ. За тэгэхээр шүүмжлүүлдэг хүүхэд хоёр авдаг хүүхэд бол аль хэдийн шүүмжлэл дассан байт юм. За хоёр дахь нь ивэл устын хүслээр ерөөсөө явдаг. За энэ хит онц авдаг хүүхдүүд ч ерөөсөө нөгөө онцгийн синдром гэдэг нэг юм өвчин тусдаг юм байна. Ерөөсөө чи сайн байх хэрэгтэй тийм ээ. Чи буруу юм хийх ямар ч ирэх байхгүй. Тэгээ нөгөө үргэлж юм хийх мундаг шүүгээд магтуулад байсан юм чи нэг удаа чи одоо ийм юм мэдхгүй байхтай яадаг гэдэг юм. Ингээ хэлэн голт чи нөгөө өвчин онц авахын тулд өөрийгөө өвдөе. Тэр хүнд таалагдахын тулд амьдраад эхэлдэг. За одоо өнөөдөр бол Монголд дөрөн одоо хүнд таалагдах гэж амьдрдаг хүмүүс маш олон болсон байна. За энэ бол стрессийн дахиад нэг аюул төв шалтгаан болсон. Хүнд таалагдах биш өөрөө өөртөө таалагдаж амьдрах хэрэгтэй байхгүй. За тэгэхээр ерөнхийдөө бол багадаа ингээд жоохон хайхар одоо олон хүний хайрнд биш магтаал дунд өсөх хүүхд бол өөрийнхөө явж чаддаг. Өөрийнхөө явж чаддаг хүүхдийн давуу тал нь яг тэр тархи нь аюулж гол чөлөөт өсдөг гэдэг юм. За тэгээ нөгөө баг багтаа тийм байсан хүүхдүүд бизнес сэтгэлгээнд ямар нэг хайрцагт ордгоо маш их задгаа сэтгэлгээд юу л бол юу бизнес болгоод гарч чаддаг юм. Супер тавар шүү тэр хайраас гарч ирсэн болж таараад байна. Тэгэхээр дахиад энэ дээрс та нар юу харж байна вэ? Тэгэхээр асар сайн супер хүүхд байх гэж хүүхдээ бити хичээ. За дараагийнх нь за ингэсэн хүүхд бол них учиргуу тэгээд чи заавал тийм байх хэрэгтэй чи заавал ийм байх хэрэгтэй гэхэд тэрний үгэнд орохгүйгээр өөрөө амьдралаа явчихна шүү дээ. Бусдын үгээр явдаггүй байх юм. За ямар нэгэн зүйлтэй болохын тулд ууйггүй ажиллах ёстой гэдэг тэр хүүхдээ аюул сайн мэддэг. За энийг яаж тайлбарлаж болох гэхээр би өөрөө багш юм. За нэг мэдэрсэн мэдрэмжний юм гэхээр ер нь онц авдаг, сайн авдаг хүүхдүүдийг угаасаа мундаг юм чинь гэдэг тэр багшных олон юм асуудаг. За тэгвэл тэр хүн ингээд миний хэлж байгаа юм мэдх юм чинь гэдэг тэр хүүхдийг шахахаа олчдаг. Гэтэл 3 авдаг юм уу, 2 авдаг хүүхдэд нэг дүн ахиулж тавихын тулд нэг 3 руу ч юм уу, 4 руу ч юм уу, 5 руу ч юм уу ингээд дүнгийн ахиулхын тулд нөгөө хүүхдэр чинь маш их юм асуу. За тэгэхээр нөгөө хүүхд маань ядаж нэг дүнгээ гайгүй тавихын тавиулахын тулд юм уншаад эхлэх нь нэр л айгуул хийгээд эхлэх нь тэр хэмжээгээр нөгөө хүүхд маань ингээд дараагийн төвшөнд гарахын тулд айгүй хөдөлмөрлөж эхэлж байгаа байхгүй. Тэгээ тэрэндээ айгүй тууштай байж чаддаг. Болохоор зэрэг нөгөө хүүхд маань юмд ерөөсө бууж өгөхөө мэдхгүй. Маш тууштай. Сансан одоо яг өөрийнх нь санаанд царсан юм авахын тулд тууштай одоо шантарлаггүй дунд нь ямар ч муухай ааштай юм таарсан. Ямар ч эвгүүлэх бол таарсан. Даваад гардаг юм чадварыг энэ үедээ суучдаг юм байна. За дараагийнх нь болохоор зэрэг бусдад таалагдах талаар ерөөсөө боддгоо. За ойлгомжтой шүү дээ. Энэ хүмүүс тэр төргүүл нөгөө багаас нь хүмүүс нэг анзаардаг байсан учраас ерөөсөө тэгэж хүний одоо хүслээр явдаггүй юм хөөхд болчтой. За одоо би танил дахиад нэг юм би ч аюул олон хүнд амьдралын зөвлөгөө өгдөг хүн. Ян занжин гэр бүлийн асуудлаас болсон зөвлөгөө өгдөг. За гэтэл хүүхнүүд ялангуяа ихэвчлэн бүр ерөөсөө ингэж ам амьдралаа хаяад хүний төлөө юм шиг ерөөсөө дандаа хүний өмнөс ажил хийгээд тэнд нэг тийшээ цэцэрлэгээс нь хүүхдийг аав гэсэн юм. Тийшээ очиод хорон дээр нэг бичиг баримт бүрдүүлэх гэсэн. Үгүй тэр хүн амьдралгүй юм шиг ганц тэр хүнийг л заарад гэдэг юм шиг ингэж нэг одоо нэг ажлын морь болсон юм хүмүүс яагаад байна. За энэ хүмүүс яадаг гэсэн хэрэг ингэж хүүхэд насныхаа амьдралыг судлахаар ихэвчлэн нөгөө хүүхэд чинь нөгөө аливаа мундаг хүн болгон таалагдах гэж хүн болгоны хэлсэн юм заа заа гэж явсараад өөрийгөө мартцсан хүмүүс ингээд болчтой юм байна да. За тэгэхээр харцангуй нөгөө баг багт нь суулсан зан арга шингуудад том болсон хань нь нөгөө хүмүүсийн чинь амьдрал нөлөөлөд байгаа хэрэг. Тэгэхээр энэ 6-13 нас байдаг бол тэгэхээр яалтч байгуул чухал нас болоод байгаа. Энэ насанд нь бити өөр хөөгтэй хайж алга болоод байгаа. Нөхөд нь одоо манай ээж аваад болоод одоо нөгөө нэг гайгүй төлбөртөө сургалт төрт оролцсон чинь гэл ажил бодоол ерөөсөө ажлын хайнаас өөр хөөгтэй та мөнгөний хойноос яваад өрөвхтөө орчихсан. Гэтэл та нарын хүүхдтэйгээ хамгийн ойрхон байх нас бол ерөөсөө энэ нас. Эндээр одоо яаж цаг гарах боломж үүдэх вэ? Тэр болгоныг л хүүхдтэй гаргаараа ажилтгаад байна.
За тэгээд энэ хүүхдүүд бол бусдад таалагдах талаар ерөөсөө боддог юм. За тав дахь нь болохоор зэрэг тусламж уухаас ерөөсөө айдаггүй юм мэддэггүй. За нөгөө суперуд болоод одоо угаасаа би мундаг юм чинь хүнээс юм гуйвал одоо надыг одоо хайшин одоо сурч дараа гэж харна гэж боддог. Тийм хүмүүс бол хүнээс ерөөсөө гуйж чаддгүй юм байна да. Амьдрал болсон ан хүн чадчих чадахгүй зөндөө юм гарна. За тэгэхээр хүнээс юм гуйж чаддгүй хүн бол за ингээ өөрөө чадах гэж зүтгэж явж байгаа л хүн асуудал орчдаг тийм ээ. За гэтэл энэ нөгөө муу нөхдүүд чинь бага байхын л нөгөө нэг хажуухан охноос алин надад нэг юм хэлээд өгөөч тэгээд өгөөч гэж памалтаж гуйсаар агаад хүнээс хэрэгтэй үед юм болж чаддаг болсон. За хэрэгтэй үед юм болж чаддаг хүмүүс маань яах вэ гэхээр бусдад аюул сан тусалж чаддаг. Яг эсрэгээр аюул олон сайн чанаруудыг бий болгоод хүмүүс амьд таа. За тэгээ олон нийт олон хүмүүстэй маш их нийцтэй байдаг юм байна. Одоо энэ том болсон хань хүмүүсийн аюул хэрэгтэй байгаа гэдэг нөгөө багаар ажиллах чадвар гэдэг юм чи энэ үйлс бод юм байна. За шоо энэ хүүхдүүд бол устны үгийг маш сайн одоо сонсдог, даадаг, хатуу үгийг сайн даадаг. За эгоогоо асар сайн дарж чаддаг. Эгоо багтаа хүүхдүүд одоо би мундаг, би супер гэдэг энэ чанар нь хөгжөөгөө хүмүүс эдэг. Тийм учраас аюу тийм энгийн сайхан хүүхдүүд энэ хавьс төрдийн биз штэ. За хамгийн сүүлийн одоо давуу тал нь болохоор эднэр маргалдаж чаддаг, тохиролцож чаддаг юм хүүхдүүд болт юм байна. За яадгүй гэхээр муу авчаад, багштайгаа очиод багшаага паналтчаад дүнгээ тавиулчдаг тийм ээ. Их сургууль мэргуулт чи ийм зөндөө өгдөг шүү дээ. Бид нар ч нь болоод нөгөө дийл хийж чаддаг, тохиролцоо хийж чаддаг юм хүмүүс эдэг. За тэгэхээр энэ бидний нөгөө нэг хүсэж байгаа супер баатар болох гэдэг юм чинь их олон сул талтай байдаг болвол алтан дундаж байдаг. Өөрсдөр нь зөнгөөр нь ингэж амьдралыг бүтээл гэж хэлдэг хүмүүстэд бол нөгөө хүсэж байгаа хувь хүний хөгжлийн энэ 6 зам чанар суудсан байх юм байна. За би бол яг гол 6-ыг нь барьж аваж ирсэн. Өшөө та нар бас өө тийм хүмүүс чинь ийм юм чанар байдаг гэх өшөө өчнөө олон сайн мундаг чанарууд гарч ирнэ. За хамгийн гол нь энэ дээр юу хийж хөх вэ гэхээр нөгөө амьдралын ухаан, юмыг нөгөө нэг анализ хийж харж чаддаг, дүгнэж чаддаг, болохгүйгаа ялгаж чаддаг, тийм ээ. Өөрийнхөө айш авирыг барьж чаддаг, төвчээртэй байж чаддаг. Нөгөө гэрийн хүмүүжил энэ дээр заавал орж ирэх ёстой. Нөгөө ээж аавын байнга нүдчих ёстой хөгжиж, хүмүүжиж энэ дээр орж ирэх ёстой гэсэн. За ингээд би энэ үнийг яагаад танаас хэлж байгаа юм гэхээр одоо Монголоор дүүрэн супер хүүхдүүдтэй болохсан ээж аавууд минь одоо хийж байгаа үйлдэлтэй нэг жоохон юу үлээгээ зогсоод нэг хараарай да. Тэгэхэр зэрэг одоо та нарт миний хэлсэн юмнууд оройр уч авах гэж одоо байна. За аюу олон хүмүүс комент бичиж байна. Нэгэнт юу уучраас би комментүүдэд нь бас шаардлагатай юмнуудад нь хариулт авчаа. За баярлаа мундаг шүү. Мэдрэмжтэй багш шүү. Амжилт хүсье. За багшаа лайв хадгалах уу гин хадгалнаа. Хүүхдээ яаж бие даач хичээл хийлгэж сургах вэ? 2 дугаар анги эрэхтэй хүүхдээ гэж байна. За. За бие даач хичээл хийж сурна гэдэг бол хамгийн түрүүний үеч нь тэр хүүхдийн сонирхлыг татах хэрэгтэй. За ерөнхийдөө болоод сонирхол татна гэдэг маань одоо яг ямар хичээлдээ дургу байгаад байгаа. Монгол хэлэндээ дургу байна уу? Математикандаа дургу байна уу? Тэр хүүхдийг бие даац суулгахын тулд манайхны хамгийн их залхаадаг юм нь хүүхдээ ингээд нэг удаан хугацаагаар чи заавал энийг дуусгах гэдэг ингээд удаан хугацаагаар бэлчдэг. За тэрнийхээ оронд одоо богинохон хугацаар тэртээ тэргүй хүүхдээ чи өөрөө ингээд чөлөөтэй гүйжэдэг учраас гүйжэдэг тэр сонирхолтой тааруулаад за минийхөө энэ хоёрхан үрийг чи ингээд хийчих юм бол ээж нь хийх чинь чамд туслана. Энэ бодлогыг бодоход нээж нь туслана. За чи энэ хоёрыг хийчих юм бол дараа нь чи тэдэн байна тоглоорой. Тэмээс дуртай ямар нөгөө хүүхдээ шахах нь шүү дээ. Тэнгүүд нөгөө хүүхд чинь аяндаа нөгөө тоглохын тулд эрхээ авахын тулд тэр хичээлээ чинь аюул сахийн. За гэхдээ хитрхи их огч болохгүй. Одоо бүтэ 2 юм уу 3 цагаар уучлаарай наад хүүхд чинь угаасаа дийлэхгүй. 2 настай хүүхдээ чинь 6-ахан настай, 7-ахан настай жоохон бяцхан амт юм аа шүү. Тэгэхээр энэ хүүхдийн ачаал нь дийлэхгүй юм ийм хамгийн бидний алддаг юм нь удаан хугацаагаар суулгаад залхаачдаг учраас тэр хүүхд чинь их сонирхолгүй байдаг. За гэтэл ингээд баг багаар таслаад ингээд хийлгээ сурчих юм бол эхний ээлжинд нөгөө хичээлээ хийхдээ дуртай болно. За хичээлээ хийгээд дуртай болсныхан дараа бол харин суулгаж сурах ажилтнаа орж байна. Одоо математикийнхаа амтанд орчдог, монгол хэлнийхээ амтанд орчдог. Одоо монгол хэлийнхаа бичсэн юм уншаад ойлгоод тэрнийгээ буцаагаад яриулдаг ингээд хүүхэд хичээлдээ дуртай болох юм бол аяндаа нөгөө хүүч нь таамартай таанаргүй өөртөө хийгээ очина гэсэн. За. Арай минь дэ, баярлаа.
Маш их хэрэгтэй сайхан зөвлөгөө өгч аваад баярлаа, баярлаа. Сонсож аваад баярлаа. За, ингээд ерөнхийдөө сэтгэлдлүүд хаал тал уншчлаа. Тэгээд цаашаа хичээл рүү аваарай. За, дараагийн нэг юм. За, одоо бид нар ингээд ерөнхийдөө 6-аас 10, за би нэг цаг л явъя. Цагаас илүү болохоо хүмүүс аягүй залхацдаг учраас хэтэрхий их юм уншаад явах. Би өөх мэдээлэл нь бол маш их удаа орж байгаас гол гол юмнуудаа арай авчаа. За, ингээд 6-аас 13 насндаа хүүхдээ төвчээртэй болгоод, хүний үг сонсдог болгоод, эгогийн даруулаад, ажил хийж сургаад, тийм ээ, бие даад сургаад. За, ингээд ерөнхийдөө бол танаа хүүхд чинь сурах процесс нь энэ үед ингээд дуусчихж байгаа. Яагаад энэ үед сурах процесс дуусчих юм гэхээр 6-аас 13 наснд хүүхний тарих ерөөсөө ингээд нэг юм юу л өгөн тэр болгоны дөөрэж байгаа сарамчин дөрвтөр байж байгаа учраас энэ үед нь өгье гэж бодсон бүх юм аа өг. А 6-аас өмнөх 5-аас өмнөх наснд бол хүүхэд зааж өгж байгаа юм баг багаар ингээд суурийн тавина. Тэр үед маш сайн хайр, тэр үед нөгөө мэдрэмжийн ингээд хөгжүүлэх тийм ээ. Хэцээхтэй одоо юу гэх юм ээж аавыгаа хайрладаг, хүнд тусалдаг энэ гоё чанаруудыг тэр бага наснд нь өгч тийм үү. За, одоо бол хэдүүлээ хамгийн хүмүүсийн асуудал үүсгэж байгаа нөгөө нэг өсвөр насны хүүхдүүдтэй уулзах болохгүй байгаа хэцээгчүүдэд зориулсан хэсэг одоо орж ирж байна. За, ингээд 13 наснаас хойш хүүхэд бол ерөнхийдөө нөгөө сурах юм дууссан, сонсдог нөгөө нэг үеийн дууссан, одоо чихэн хаагдаад бигээ илэрхийлдэг, би том хүн болцсон ээж аава гэдэг энэ насан дээр ярьж байгаа. Ягаад гэвэл яалтчгүй тэр хүүхдүүч ингээд би энэ ингээд амар гоё өндөр болоод, би хаан задраад, эрэгтэй хүүхдөө сахал ус урах, заа, эмэгтэй хүүхдөө бол одоо эмэгтэй хүний нөгөө нэг хөх мөх ургаад, эн чинь нөгөө нэг харцангуй нөгөө том хүний шинж рүү орж байгаа учраас нөгөө хүүхч нь байгалийнхаа инстинктээр одоо бол би өөрөө өөргөө мэддэг насан дээр ирсэн гэдэг энэ мессежээ хэлээд эхэлдэг байхгүй. Тэрнгуудаар ээж аав нөгөө стед нөгөө 6-аас 13 насан дээр заа заавардаг хിവэрэд энэ өсвөр нас руу орох юм бол та нарыг үг сонсохгүй. Ягаад гэвэл сонсдог нас нь өнгөрчихсөн гэсэн. За, манай аав ээжийн гаргадаг том алдаа нь яад ингэ гэхээр хүүхдүүдийг сонсдог, дуурайдаг, хийдэг, сурдаг яг энэ хамгийн чухал насан дээр нь орхиж орхиод за, одоо миний хүүхэд миний үгийг нэг сонсоод нэг заагаад үсэм хүлээгээд авандаа гэж бодоод 13 14 насан дээр нь мундаг аав гэж болоод заах гэж хэлсэн чинь нөгөө хүүхэд нь би өөрөө мэдчихэна. Таны үе өөр байсан. Надаа би танаар заалахгүй гэдэг юм нь эхэлнэ гэсэн. Энд чи яалтчгүй нөгөө байгалийн шалгарлаар өөрийнх нь организмаас нь энэ юм шаардаад энэ гормон гэдэг юм түлхээд орж ирсэн хүүхэд ингээл хэлнэ гэсэн. Харин наоборот эсэргээрээ хүүхэд чинь ингээд өсвөр насн дээр очичоод үгийг чинь сонсоод амар ингээд дуулууртай байгаадах юм бол та нар харин хүүх чинь жоохон сонин хөгжөөд нь шүү. Ерөнхийдөө бол их дотгошоогоо маамаа сул дараа хүүхэд болж байгаа юм байна гэж анзаараад харин энэ дээр нь арах юм жаах хэрэгтэй. А хэрвээ өөрийгөө мундаг байна гэж илэрхийлээд эхэлж байвал танаа хүүхэд хөгжлийнхаа замаар зөв явж байна гэсэн. За, тэгвэл энэ үед нь ээж аав надад ингэхээр аав ээж нь гаргадаг хамгийн том алдаа нь чиний эцэг чинь би байна, ээж чинь би байна. Чиний хамаг мөнгийг би төлчин чи дугаал минийхаар бай гэдэг ингээд тас цагнаа явчихдаг. Тэнгод нөгөө хүүхэд нь сүултээ бол одоо хүүхдийн хавьд та ихэнч шалгаад хуурнаа гэсэн. За, тэгвэл энэ үед нь яах вэ? Энэ үед бол маш сайн зөвлөгөө өгдөг. Би бол одоо өсвөр насны хүүхдүүдийн хүмүүжлийг ганцхан үгээр томьёолдог. Ирхчлөө гэдэг ямиг хариуцлагатай л өгчих, тийм ээ. Тэр хүүхдийг за за миний хүү өөрөө юу яа? Одоо шийдвэрээ чи өөрөө гаргаа. Тэгхтээ. За, чи одоо ингээ орой ингээд 10 цагаас хойш явах юм бол гадуур нөгөө нэг чиний насны банд нарыг зоддог, дээрмждэг хүмүүс явж байгаа шүү. Тэр хүүхдүүд байрж аваад зодох юм бол одоо хариуцлага минь өөрөө агуулгаарэ. Ээж нь бол чанаруу энэ юмд чинь одоо өмөрч мөнгөж явахгүй шүү. Чиний шиг бодож байгаад өөрөө л чишээдгээд ингээ орчих тийм үү. Аяндаа нөгөө хүүхд боддог байхгүй. Ягаад гэвэл энэ ухаан санаа нь задарсан юм чи том юм болсон. Бос болохгүйгаа нөгөө 6-аас 13 настай юу хийвэл болтой, юу хийвэл болтон гэдгээ 6-аас 3 одоо энэ 6-аас 13 настай одоо мэдээ дэнслээд энэ чадвар суудсан хүүхд бол том болоод учиргүй зөрөөд байхгүй. За, хоёрдугаар гэвэл манай ээж аваад одоо юу гэдэг гар утас авлаа гэхэд өөртөө таалагдж байгаа гар утсаа хүүхдтэй авчих гэдэг. Мэргэжил сонгуультай гэхэд өөртөө таалагдж байгаа мэргэжлийг хүүхдтэй сонгуулахдаг. Утас авлаа гэхэд өөртөө таалагдж байгаа утсыг хүүхдтэй авчих гэдэг. Уучлаарай, өөртөө таалагдж байгаа юм өөрөө л хэрэглэлтэй тийм ээ. Эсвэл өөрийнхөө чадаагүй юмнуудыг хүүхдээсээ нэхэж эхэлдэг. Би одоо юу гэдэг юм ч болох байсан. Гэхдээ би чадаагүй.
Тийм учраас чи миний мөрөдлийг гүйцээнд бол энэ ч олоо. Гэсэн нөгөө хүүхд нь юу энэ ч явуучлаараа амар гоё IT-ийн компьютерийн мэдлэгээр бүр супер болсон хүүхд ээжтэй. Тэрнийг эмч рүү аваач шахаад байдаг. За ингээд нөгөө дургу ажилдаа явцсан хүүхд бол насан туршдаа таны шүдний өвчин болно. Ажилдаа дургу, амьдрал нь бүтэмжгүй. Ингээд бүх юм нь араасаа гарна гэсэн. За тэгэхээр өөрөө хийх чадаагүй юм аа хүүхдээсээ битгий нэхээд байгаарай. Энэ хүүхдийнхаа амьдралдаа өөрөө бүтээх юм боломж нь тэр хүүхдтэй өгөө. Тэгээд манай аав ээжүүдийн хамгийн том гаргадаг алдаа хүүхдийнхаа өмнөөс одоо бид нар чишэл энэ штэ. Одоо биелэх хувьд одоо айгүй ингэж зүтгэж зүтгэж байгаа нэг юм өөрийнхаараа хийх гэж явж явж байгаа яаж хийж байгаа нөгөөдхөө бүтээчээ тэрнээсээ хаста асар их кайфаддаг байхгүй амар гоё юм. Өөрөөр бахархах юм сэтгэл одоо дүүрлэлтийг авдаг. Гэтэл нөгөө эцэг эхчүүд яад юм гэхээр хүүхдийнхээ өмнөөс машинтай болгоод өгчүн. Хүүхдийнхээ өмнөөс байртай болгоод өгчүн. Хүүхдийнхээ өмнөөс одоо юу одоо ажилд оруулаад өгчүн. Тэгээ өөрөөсөө тэр хүүхэд өөрөө явж хүнтэй харьцаж тэр зовлон зүтгүүрийг туулж гараад тэр амьдралаа бүтээх нь боломж нь олгоогүй. Бүх юм нь бэлдэж өгчөө дараа нь нөгөө хүүхэд нь өөрийнхөө нь байж чадахгүй. Үснэр нь нөгөө бүх бэлэн юм дээр байж чадахгүй болонгууд нь чи хүний хийгээд өгсөн юмыг ингэж авч явлаа гэж буцаад нөгөө хүүхдээ шантажлаад ингээд тарчаанд оруулаад зоогоод гэдэг тийм ээ. Яагаад гэвэл би одоо ээж аваадаг айгүй харьгас гэж боддог байхгүй. Өөрөө хүүхдийнхээ өмнө тэр мундаг юм хийж өгөө тэрүүгээр бахархах сэтгэлээ өөртөө л аваад үлчиж байгаа. Хүүхдийнхээ зорилго тэр хүсэл мөрөөдөл амьдралаа бүтээгээд тэндээс авчих кайфын хулгайчих болохгүй гэсэн да. Айгүй муухай тийм харьс үлт хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр мөнгөтэй байсан ч боломжтой байсан ч гараа жоохон тат тийм ээ. Харин тэр зовж олсон мөнгөө өөрийнхөө аж ахуйн төлөө өөрийнхөө амьдралаас тэр сайн сайхан юм мэдрэх юм нөхөд зориулчаад өөр хүүхдээ зүгээр боломж нь үг. Миний хувь амьдралаа өөрөө босгоо. Миний хувь орон байраа өөрөө олоо. Эхнэр нөхрөө авгаа одоо юу гэдэг эхнэр нөхрөө чи өөрөө сонгоо тийм. А би харин ажиглана. А энэ дээр нь болохгүй юм дээр нэгсэн байна гэсэн байна гэдэг нь хэлнэ. Бид нар бол зөвлөх үүргээр энэ өсөр насанд бол зөвлөх үүргээр болохгүй юмны төрүүлж харж байгаа. За эндээс чи ийм гарах гад нь шүү. Чи харж байгаа ч сайн байна. За тэгвэл одоо чи өөрөө шийдсэн бол өөр өөртөө эзэн болоо гэдэг энэ нэмийг л одоо зааж өгөх юм бол тэр хүүхэд маш сайн одоо бие даасан хүүхэд гарна. Бид нар хүүхдүүдээ өсөр насанд 30 20 30 гараад амьдралаа хаваад насанд нь санаа зовхгүйгээр амьдрч болох гээд байгаа байхгүй. Тэгэхгүй ингээд өсвөр насанд нь бүх юм зааж өгч явчаад амьдралд ерөөсөө бэлдээгүй ямар сургалтанд одоо суугаагүй амьдралын бэлтгэлд ороогүй хүмүүс шууд мэчээгээд амьдрал руу авчаад түлхчихэж байгаа байхгүй. Тэгээ яг амьдрал дээр гарах нэг ажлын газар хамт олон цоо шин юм руу орох нөгөө хүмүүс барьц алдаад эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг багаас нь бол одоо энэ хүмүүстэй бэлтгэнэ. За тэгэхээр ерөөсөө эндээс юу харж ийнү гэхээр зэрэг за 0-аас 6 нас бол хайрын дотор одоо ундарч яадаг үерлж яадаг нас юм байна. За 6-аас 13 нас бол юм сурч яадаг ерөөсөө тэр хүүхдийг яг боошиг үзээд одоо сургаад загнаад үг сонсгоод бүх юм нэгж яадаг юм байна. За гэтэл энэ үед нь ээж аваад нь яадаг гэхээр нөгөө хүүхдээ хайрлаж гин гэж хэлээд аваачаад хүүхдийнхаа хүүхэд насыг хулгайлаад байна мама аав ээжээд хүүхэд гэдэг чи яа гэхээр тоглох үедээ тоглоно сахилга гутах үедээ сахилга гутна ажил хийх үедээ ажил хийна гэтэл ээж аваадыг хараад хад нөгөө суперин супер хүүхд гарахын тулд айгаа олон дамжаануудад өгчдөг нөгөө 10 жилийн сургуультай өглөө гараад орой уран цагт нэг тараал ирэнгууд нэрнгууд нь 2-3 дамжаад авчиад өгчдөг. Ядарсан хүүхэд яаж тэр чин одоо юу ядгийн сурдгийн сурахгүй шүү дээ. За зуны амралт боллоо. Бүтэн жил хичээл хийгээд ядарсан хүүхдээ дахиад аваачаад зуны сургалтуудад аваачаад суулгачдаг. Би бол зуны хичээлээ явуулдаггүй. Яагаад гэвэл зун хүүхдээ амраа наад хүүхдээгээ тарихлаа жоохон байлгаад хүүхэд насны дурсамж гэдэг юм байна. Үлдээгээд өгөөч ээж аваачаад хүүхдээгээ ингэдэг нэг юм сургалтын машин шиг болгаа ирчихсэн. Тэгээ нөгөө хүүхэд нь ямар ч хүүхэд насны тийм сайхан одоо бүтээсэн түүх байхгүй, мөрөөдөл байхгүй, ядарч тарих толгойн амраагүй. Тэгээ ядарсан хүүхэд зунжингаа сургалтын сууд ядарчаад 9 сар дахиад хичээлт хэлж байгаа. Тэгээ ингээд энэсээ болоод хүүхэд айгүйх стресстэй байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүүхэд насны стресс гэдэг бол ерөөсөө юм
гэж аав буруу харилцаа буруу энэ сургалтын аргаалтаас болоод хүүхдээ та нар алдаад байна. За тэгэхээр 6-аас 13 наснд нь хүүхдээ хүүхдээр нь байлгаа. Бити хүүхдээ хүүхд насаа болгаа гэдэг. 16-аас 13-аас 20 наснд нь тэр хүүхдээ өөрийнхөө олох насыг ингээд өгчхөө тэр юм аа бүтээх юм чадрын. За тэгээ 20-аас дээш наснд нь амьдралаа бүтээх тэр эрхчлөөг нөгөө зорилго хүүхдийнхээ зорилгыг өмнөөс нь болгаа гэдэг өөрөө гүйцэлж өгөө. Тэрнээсээ кайф аваад суугаад гэдэг болох хэрэгтэй. Одоо тэр хүүхдээ өөрөө өөрийнхөө төлөө яваад өөрөө тэр амьдралаа бүтээгээд тэндээсээ гоё кайф авдаг энэ мэдрэмжийн хүүхдтэй өг ээж аваад юм тийм ээ. За ингээд хүүхд насыг ерөнхийдөө бол нэг юм дөрвөн үе шатнд би хувааж тайлбарллаа. За орхигдсан юм байна уу? За тэгэхээр эцэг эхүүдийн одоо гаргаад идэг нэг алдааны яд юм гэхээр хамгийн их амьдралд нь олдчих хэвчээ 6-аас 13 наснд нь оролцохгүй хайж авчаад за хамгийн хол байх бүр хүүхдүүдээс нэлээд хол байх хэвчээ 20-аас хойш наснд нь уучлаараа баруун өдөр тутмынхаа тоогоо шинэ хань амьдралд оролцоод агаа хүүхдтэй нь оролцоо оролцолт ор тийм ээ гэрт нь очиж ширүүл гээд ингээ хүүхдтэй амьдрал там болгоо ярьчтэй энэ наснд нь бүр таш орхих хэрэгтэй хүүхд чинь л өөрөө ээж аваа нэг юм хэрэгтэй юм гэж зөвлөгөө авах гээд бүрээ төрүүл өгдөг юм аа за бусдаар бол ер нь тэгэж амьдралд нь оролцолтоо байх хэрэг хэрэггүй юм баа шээ. За тэгэхээр энэ нас насанд нь одоо хүүхдийнхээ одоо зан чанарт нь тохирсон байдлаа хүүхдтэйгээ харьцаа гэсэн. За ерөнхийдөө 46 минут бас нэлээд одоо юм болж байгаа. За 15 минут үлдлээ. За сүүлийн 15 минут нь за асуух хүмүүс ирвэл асуугаад юм хүмүүс асуугаад яваад байвал би одоо энэ юунуудад нь нэлээд хариулт өгөөд явахыг бодъё. За тэгээ гол юмнуудаа ингэ хэлье. За хамгийн гол юм нь за хүүхдийн зан чанар бол ерөнхийдөө дандаа ичрэхээс хамаардаг. Сургууль би түрүүн хэлсэн юм аа сургууль их сургууль бол ерөөсөө тэр хүүхдэд эрдэм мэдлэг өгдөг болохоос биш. Зан чанар одоо тэр хүний суур хүмүүжлийг бол маргата өгдөг юм аа. За тэгэхээр хүүхдүүдийн зан чанар эцэгхээ шалтгаалдаг. За би нэг юм 10 зан чанарыг энэ танд юу ээж аваад юу ичхэн гууд хүүхд нь яачаад идэх юм бэ гэдэг ингээд хэлээд үгээ. За тэгээд шаардлагатай хүмүүс нь бичиж аваад энэ хүүхд төрө тушаад үзээрэй. Би бол 3-3 хүүхэд өсгцэн 3-3 хүүхдийг бага насанд нь, дунд насанд нь, өсвөр насанд нь одоо манай 3 хүүхдөд өсвөр насны хүүхдүүд ээжтэйгээ асар нэлдтэй байдаг. Тэгээд энэ яриад байгаа юмнуудаа бүгдөрөнд нь хүүхдүүдийнхээ амьдрал дээр туршиж үзээд болдгийн мэн гэдэг мэдэрчин за ганц өөрийнхөө хүүхдүүд дээр ш над дээр сургалтанд сууж байгаа хүүхдүүдийн үнэхээр богино хугацаанд бид нар дээр бас өөрчлөлт гаргаж үзээд ярьж байгаа юмаа би амьдрал дээр баталсан учраас энэ зөрөгтэй ингээд хичээл хийгээд байгаа. Одоо танд зөвлөгөө өгөөд байгаа шүү. Тийм учраас миний энэ зөвлөгөөг юм болгож аваад өөр хүүхд төрөө ашиглаад энэ дээр туршилт хийгээд үзэх юм бол их олон ээж аваад бас хүүхдүүд нь том болоод өөрсдийн зовоох төр юмнуудыг гарахгүй авах гэж найдаж энэ зөвлөгөө өгч байгаа маа. За нэгдүгээрт нь хэрэг таны хүүхэд худлаа ярьдаг бол та гаргасан алдаа бүл дээр маш их зэмлдэг хүүхдүүд, маш их зэмлүүлдэг хүүхдүүд худалдаж болдог юм байна. Нөгөө хүүхд чинь зэмлүүлэхгүй тул ингээ янз янз түүхтөх байгаад хэлдэг тийм ээ. Тийм учраас хүүхдэд зэмлж байхаа оронд тэр хүүхэд санаатаар зэмлэх үйлдэл хийдгөө айгүй хөөрхөн хүүхдийн гинэн байдлаар нэг юм бодож хийчихэд нөгөөх нь буруу ирэх чинь гол ээж аав нь тэр учиршлтын энэ ойлгохгүйгээр шууд загнаад хэлдэг байхгүй. Тэгэхээр битээ тэгээрэй гэж хэлэх гээд байгаа. Яагаад энэ хүүхд ийм юм хийсэн гэдэг нь заавал ойлгох гэж оролдоорой. За хоёрдог нь хэрэв таны хүүхд хурдан уурлж уцаалгаад байдаг бол та хүүхдтэй хангалттай ерөөсөө магтаж саншаадаг уу, урамшуулдаг уу, тэгээ харин эсэргээр дүрсгүүлэх болгонд нь, сахилгах болгонд нь одоо загнадаг, тэрэнд нь анхаарал хандуулдаг юм гэж зөнгөр норцсон хүүхдэд маш ууртай болдог юм байна. Энэ яаж нэг уурлаад гэдэг нь яаг юм гэхээр аавч анхаарлыг уурлах татах гэдэг аахгүй яа надыг хараад өгөөч би ийм байгаад байна шүү дээ. Нэгсэндээ жоохон хайр тутад байна гэсэн. Тэгэхээр уурлаад уцаалаад байгаа хүмүүсийг бол нэгэн сайн хэрхлүүлээрэ хайрлаа. Ялангуяа нөгөө дүүн ойрхон гарцсан хүмүүс айгүй хайранд байж байгаа. Гин цай одоо хайр байхгүй болчихгоо. Айгүй зөрүүд болдог нөгөө зөрүүд нь яхаад байгаа. Тэгэхээр ээж аваахаа анхаарлыг татгаал гिचээгээд байдаг тэр зам чанараа явж байгаа шүү. За хэрэг хүүхч нь ууртай зохиог үзүүлүүдийг авдаг бол та хүүхдээ одоо юу харснаа авдаг болох юм бол та хүүхдтэй ерөөсөө нөгөө нэг авах юмаа сонголт хийдэг юм ба сонголт их боломжийг ерөөсөө олгодог юм байна л да. Халука миний гоё гэрэл саатач харанхуулчлаа. За тэгэхээр уурт чинь аа тэрэнэ голын нүх аа за голын нүх үзэрч. Голын нүх үзэрч аа. А за алан болчих.
хүүхдээ гоё хүчлэг хийхгээд бас хичээдэж штэ. За хэрэг хүүхд чинь за тэгээ нуу нэг юу харсан болгоноо авахгүй зүтгээд гэдэг хүүхд бол ихэвчлэн нуу нэг юу авахын өөрт нь сонголт их боломж олгодгоо үжил бодлоо илэрхийлэх юм боломжийг олгодгоо гэсэн болоод хүүхд асар их тийм дураараа байдаг. Ерөөсөө бүгдийг авахгүй зүтгэжтэй юм. За одоо дөрөвт нь авахад таны хүүхд өөрийн үжил бодлоо саналаа хэлэхээр маруухан бол одоо санаагаа хэлэхдээ ерөнхийдөө болоод яадаг дуугадаг хүүхдэд гэм болоод ээж аав нь тэр хүүхдэд яриаг нь дэмждэг үү тэр хүүхдийн үгийг сонсдог үү хүүхдэд ихчлэн аягүй дуугаар тийм ээ. Тэгэхээр хүүхдэд дуугаа хүүхдэд аягүй сайн яар миний хувь юу бодож чинь чи энэ дээр ямар санаа бодлоо гэдэг юм нэгэн сайн ярилцаад байхад бол энэ хүүхдэд их сайхан яриа болоод аягүй өөрөө өөрийгөө илэрхийлдэг болоод эхэлдэг. За хэрэв хүүхч их зожиг одоо их ганцаардмал ингээд чимээгүй байгаад байдаг бол та хүүхдийнхаа хийсэн болгоны хэтэрхий одоо буруу юмнуудын хэтэрхий дэврээдэг хүүхдүүд аюул жажиг болчихдог нөгөө хүний нүдэнд өртөхгүй байханд бол чимээгүй юм шиг хаалгаа тийм нөгөө хийдэг шүүмжлэлд байсан хүүхдүүд бол ийм жожигдсан хүүхд болчтой. Тийм учраас болж уул хүүхдээ буруу юм хийсэн ч гэсэн урд шилтгааны нь олоод түрүү ярьсан. Ерөөсөө нэг л чанарын юм уу яадаг штэ. Айл бол хүүхдээ ойлгох, сонс, яагаад энэ юм хийсэн гэдэг шалтгааны л ойлгол тэрэнд нь уурж бүхэнтэйгээ өөрөө аюул сайхан тайван байгаа зөв хариулах юм бол хүүхдээ аюул тийм нээлттэй их өөрийнхөө аюул мундаг хүүхд болж хүмүүжч болдг юм билээ. За ер нь таны хүүхд өөрийгөө ер нь өмгөөж үг хэлж чаддаг уу? Өөрийнх нь зүг байсан ч хүн загнахад дугаайл байгаад гэдэг хүүхд бол ерөөсөө байнгын загнаж шийтгүүлсээр агаад бүр зүрхэн өгцөн хөхтэй байгаа гэдэг. Тэгэхээр хүүхдийг шийтгэхтэй өвч бодож шийтгэх нь үнэхээр буруу юм ийчин. Тэр хүүхдийн хийсэн юмных нь хандлага нь буруу байх юм бол загна. А гэтэл хийсэн юм нь үр дүнэнд буруу мөртлөнгөөс хандлага нь зөв байх юм бол хандлага нь урамшуулал сурч. А минийхөө одоо юу гэдэг нэг би дээр нэг юу утчихсан. Нэг аав ээж нь насорцсон хүүхдтэйгээ ойлх нь амьддаг гэж жаад. Тэгээд нэг орой шүн ирсэн чинь нөгөө хүүн айхан нөгөө орнд хүнчлэн дотор нь ингээд бэлэн гомон халаагаад хүнчлэх хүчаа тавьсан байх шин аав нь мэдхгүй орж ирэнгүүт хүнчлэх татсан чинь нөгөөх нь асгалт юм аа гэдэг. Тэгээд хүүгээ зодддаг байхгүй бас чирэг яаж байгаа юм бэ чи гэсэн нэр энэ төр гэсэн чинь хүн уг нь би аав таныг ирэхт чинь хоол нь халуун байж гэл гэж бодсон шүү дээ. Танд би холон халуун олох гэжсэн байхгүй юу гэд би тэрийг уншчаад аюу хуйлжсэн байхгүй юу. Ээж аав хүүхдүүдийнхаа яг яах гэж энэ үйлдэл хийгээд байдаг юм маш сайн ойлгоогүй ус болоод хүүхдээ аваачаад өөрсдийнхээ гараар цааш нь олох чад байдаг. Тийм учраас аль болох хийсэн үйлдэл болгон дээр нь асууж нөгөө шалтгааны асууж ах хэрэгтэй шүү манайхаа. За чам байна уу? 8 нас 9 настай хүүхд худлаа ярих уу? Хүүе худлаа ярина. Амар худлаа ярина. Хулгай гэдэг бүр нас байна. Одоо мөнгө төгрөнөөс аягүй хулгай юм. Одоо манай гур хүүхдэд гурлал одоо төрөвчтэй мөнгөнөөс хулгай яаж байгаа. Нэг удаа хулгай шин угаасаа нас нь ээж аа мэддэг юм чинь гэдэг. За ээж аа тэр үед нь төрөвчтэй мөнгөө маш сайн тоолоод яг хүүхдийн хулгай гэдэг энэ нэг дасан дээр нь юмнуудаа сайн бүртгэчих заяа. Тэгээ болохгүй мэнэ гэдэг. Хулгай хийсэн ч би мэдсэн шүү гэдэг. Хийх тоолонд нь мэддэгдээд чи ийм юм хийгээд болохгүй мэнэ гэдэг нь ойлгуулчих юм бол аяндаа тэр засардаг. За айгүй худлаа ярьдаг. Энэ 8-9 нас гэдэг бол нөгөө нэг яагаад вэ ээж яагаад ингэдэг гэдэг нь нөгөө асууд ирдэг бүр тэрэндээ ингэдэг бүр тарих нь ингэ цэнгэлэгдэж байгаа юм асахгүй. Тэгээ энэ үед нь ээж аав нь тэрэнд нь сайн ойлголтгүй үгүй сайн тайлбарж өгөө. Тэр хүүхдээ сайн ярилцаж үзэх болоод нөгөө өгч нь өөрөө өөртөө зохиогоод янз бүрийн яриад эхэлдэг тийм ээ. Тэгэхээр энэ насанд худлаа ярьдаг, худлаа хэлүүлэхгүй байхын тулд тэр нь үнэхээр өмнө ярьж худлаа ярьж байгаа гэдэг. Минийгөө ингээд худлаа хэлж юм шиг яад ингэж байгаа юм гэдэг. За 2-3 удаа л гэдэг нь шүү дээ. 2-3 удаа энэ болохгүй байна гэдэг ойлголцсон бахад л нөгөө хүүч чинь дарааг удаа за миний худлаа хэлээд байгааг ээж мэдээд байгаа юм. Миний худлаа хийгээд байгааг яав мэдээд байгаа юм чинь одоо дахиж болохгүй гэдэг. Ингээд ингээд нэг энэ 8 9 10 нас өнгөртлөө энэ хүүхдийн 10 11 нас хүртлээ энэнийг цэгцлээ дараад авчих юм бол дахиж тийм үлт хийх явчихдаг багхгүй. Тэгэхээр энэ насанд нь худлаа ярьж байгаа хүний ярьж байгаа гэдгийг очиж үзээд баталгаажуул.
ээж нь чамаа худлаа ирсэн мэдсэн шүү дээ. Тэгээ минийхүү яад юм гисэн. Дахиж минийхүү ингэж болохгүй шүү гэдэг юм хэл. За манай аавч гэдэг нь дахиж санаанд орсон дээр нэг хэлэтгэ. Хүүхэдтэй алдах боломж өгдөгөө. Бид нар ч гэсэн амьдрал дээр зөндөө болон удаа алдчихсан. Тэгээд алдаа гарах боломж нь шүүмжлэхэд байх тусам нөгөө юм чинь улам алдаа гарах магадлал нь нэгсэдэг байхгүй. Тэгэхээр алдаа гаргаад харин нэг алдааг дахин дахин давтаад байх юм бол уучлаарай. Энэ дээр аюул том анхаарлын тэмдэг тавиад тэр бүнтэй нэлийн сериосны яар. Шин шин алдаа гаргаад байх юм бол миний хувь ингээд алдчихсан байна. Чи ингэсэн байна. Ингэж болдгоо аахгүй гэдэг нь тайлбарч өгөө. Тэр алдааг дахиж гарахгүй болох тийм хэмжээнд хүүхдээ сайн зөвлөд авах хэрэгтэй шүү. За хүүхэд шантрах залхуурах үедэд нь яаж сэргэх вэ? За дуртай юм л хэлэх юм. Юунд хийхээр юу хийхээр шантраад байгаа мэдээж хичээлэл авах хэрэгтэй. Хэрчлэн хичээл хийхэд нь шантраад байх юм бол за миний хувьд нэг сайхан гараа амраачих. Ээ чинь чамд аюугай хоол яадаг ч тийм ээ. Эсвэл хоёлаа нэг хамтдаа нэг жоохон тоглолч. Миний хувьд одоо нэг үзэх дуртай киногоо нэг за 30 минут үзэн шүү миний хувьд. Тэгээ гоё аюу сайхан киногоо үзчихэл тэгээ дараа нь хоёлаа дахиад хичээлээ болж нь болж байна. За ингээл нөгөө хөвгт чинь ингээ баг багаар нөгөө дурын сэргээ огцон дуртай болно гэж хэзээч авахгүй. Яг гэвэл эн чинь үстрэлгийн насан дээр тоглож исэн бүр ингээл цаг наргу тоглож исэн хөвчин хичээл гэдэг нэг юм том юм руу орчдөг учраас энэ нэг огцон оруулах юм бол тэр хөвгт аюу шантарна. За дээрэс нь баг насанд нь 1-с 3 дугаар ангид нь 10 жилийн хичээлээс нь илүү юм а битийн хөвгт мөдөд байгаарай. Яг гэвэл энэ хөвгтийн таригч нь угаасаа хэмжээ нь аюу юмыг хүлээж авах хэмжээ нь баг байдаг байхгүй юу. Нэгсэндээ бид нар ингээд бага насны өвчнө 5 литрийн бетон шиг юм хэмжээтэй юм дээр бид нар 10 литр ус хийх гэдэг үзээд байдаг байхгүй. Нэгдүгээр та нарын мөнгөнийч гадлаг болно, хоёрдугаар хүүхэд чинь ч залхна, гуравдугаар хүүхэд чинь хамгийн аюултай юм нь сурах процесстаа дургу болно. За тэгэхээр 5 бетонд 10 литр ус хизээч хийж орохгүйгаас хойш 5 бетон таарсан 5 бетонтой усын зүг, 5 бетонтой тэр өөрийнх нь тархинд нь таарсан мэдээллийн зүг. Энэхүү юмар хүүхдээ битээ залхаагаар аяндаа наа чинь 7-р ангиас 8-р ангиас хойш угаасаа хүүхдийн тархистаа үнэхээр юу болов гэмээр асар юм хурдтай бүр өнөөс юм юмыг үзмээр сурмаар ингээд өөрөө энэндээ бүр ингээд дурлаад эхэлдэг байхгүй. За тэр үед нь бол ёстой хүссэн хэмжээгээр нь тултан тэр хүүхдийг одоо сурлагын юмар шах сурч тултан тэр одоо юунд нь явуу тийм ээ секс дугуйланд нь явуу. Тийм учраас би 8-р ангиас хоош хүүхдүүдийг сурталтанда авдаг. Яг тэгвэл одоо над дээр ингээд би аав ээж нь 3-аар 6-аар 5-аар ингээд хүүхд өгчдгийг. Бүр яаж ч өгөөд яаж ч хилээ тэр хүүхд хүлээж авдаг. Яг тэгвэл тархиныхан багтаамж нь угаасаа баг мэдлэг хурд хүрээж авах өвлөж авах багтаамж нь баг харин амьдралын нөгөө нэг зан чанар сурах багтаамж нь өндөр байдаг байхгүй нөгөө дуурайдаг чанар нь аюу өндөр мэдлэгийн энэ нөгөө эрдэм шинжилгээний юм хүлээж авах чадвар нь аюу баг байдаг учраас энэ үед нь тэр эрдэм мэдлэг битээ шахаад байгаараа тэр үед нь тэр амьдралын ухааны аюу сайн сурч чаа. За 9-р ангиас хойшоо за хамгийн доод нь 8-р анги за 9-10-р ангиас хойшоо бол тэр эрдэм мэдлэгээр нүүд 9-10-аас хойш нь бол та нарт нэг очиргүй амьдрал заах гал зан чанар заах гал зуршил заах гал хүүхдүүч юм баг авахгүй те ягаад гэвэл тэр 15-6 наснаасаа өмнө бол тэр тэр зан чанар үгүй авцсан байдаг учраас бид нар оройтсан байдаг байхгүй. За үргэлжлүүлээ нөгөөдхөө га тийм ээ. За таны хүүхэд бусдын мэдрэмжийг хүндэлдэггүй магадгүй мэдрэмжийг ойлгодгүй болвол одоо юу гэдэг хүн ууралж ийн хүний хүндэлдэггүй ууралж ийн бухимдж ийн өөрийг хайрлаж ийн гэдэг мэдэрдэггүй юм байна. Жохон зөнгөр гаргацсан байх юм бол та тэр нөгөө нэг мэдрэмж уу суулгадаг 6-аас өмнөх нас 6-аас 13 наснаас өмнөх ажиллаад гэж аав та нар хийгээгүй байна л гэсэн. Тийм хүмүүстээс дараа нь олон юм ихэд хэрэггүй л гэсэн. Тэртээ тийм тэр нь суугаагүй учраас. За хүүхдийг аймхаа хөлчгөр болвол та ерөөсөө ямар ч асуудал гарсан бүх юмд хүүхдийн нөгөө хүүхдээ буруутдаг. Одоо жишээлбэл жоохон дүүн мөсөж байгаас тэнд аяг татаал асгахад энд байгаа хүүхдээ та нар загнадаг. Чи энэ дүүгээ авахд яах вэ гэдэг юм болгон загнуулаад ингэ өсчихв. Аюу аймхаа очих хүүхд болсон байдаг. Тэгэхээр зэрэг одоо нөгөө олон айлын одоо жишээл би нэг 10 жилийн сургууль дээр юу хийжсэн чинь нэг лекц хийгээд хүүхдүүдээс ээж аймхаа та нар ямар занд дургуй гэсэн чинь 2-3 аюу хөөх миний одоо хүртэл толгооноос гарахгүй хөөх юм хэлсэн. За нэгдүгürt нь болохоор хүний хийсэн буруу юмны төлөө намайг буруутдаг тийм ээ. Дүүн тэнд таацханд явж байгаа үндсний төлөө чи хайшаа ингээд дүүгш надыг загнаад гэдэг би тэнд хичээлээс олж байгаа. За ингээд ээж аавд нь хүний өмнөөс тэр хүний буруутгаад ахаар тэр хүнд аюу олчруу хөт бол тайм. За хоёр талт нь гэвэл ээж аа аюу өөдгөө штэ ингээд ширээн дээр
халуун савтай цайн ширээнийх нь нөгөө бууланд байж байгаа. Өөрөө буудан дээр ингээд гар утсаа үзээд байж байгаа мөртлөөс нөгөө өрөөнд хичээл хийж байгаа намаа. Хөөе ганаа аливаа чи ирээд надад нэг аяг цай хийгээд өгөө гэж байгаа. Өөрөө босоод халуун савнаас цай хийгээд уух юм. Надыг тэндээс дуудах ямар хэрэг байна. Өөрөө залах юм бич намайг залах уу гэдэг байхгүй гэж байгаа. Энэ хүүхдийн үнэн үг байхгүй. Ийм юм хийдэг ээж аваад байвал уучлаарай. Одоо өөр дөр анхаараа. Та нар хийж байгаа үйлдэлийг чинь л хүүхд чинь яг давтчихэд учраас тэгээ хүүхдүүд чи одоо нэг хүүхдүүд аюу айхтар болсон. Хинэн зөв хинэн буруу мэддэг учраас тэрэн дээр асар их нөгөө шүүмжлэлтэй ханддаг. Ингээ уурын үргээд үгүй чи сонсгоо байлаа тэгэлдэг. За 3 дугаар нэг юм. Өөрөө гар утсаа ингээд өдөржин шүнжин бид нар ингээд юм ярих гэдэг чи цусаашаа цаашаа завгүй байна гэдэг. Завгүй байна уу гэдэг ингээд анхаар утсаа байрал хөвчихэдэг. Тэгээ юм ярих гэдэг чи цаашаа цаашаа хөвчихэд намайг өдөржин шүнжин утсаа ярьлаа гэж ингээд загнадаг. Тийм сөрх юм бол өөрөө утсаа ярих байх хэрэгтэй шүү дээ. За үнэн хүүхдэд хэлсэн болохоос биш яг үнэн үг байхгүй. Тэгэхээр бид нарын үйлдэлийг хүүхдүүд маань шүүгээд шүүмжлээд хараа сууж яддаг юм аа. Тийм учраас та нар хэрвээ өөрөө чи үгийг сонсдог хунцартай сайн хүүхдтэй болох гэж болж байгаа бол өөрсдийнхөө үйлдэл дээр л анхаарлаа хандуул. Би одоо сургалтаа явуулахдаа дандаа эцэг эхчүүдийн навчир дахиж сургалт хийдэг. Яагаад гэвэл би хүүхдийн хичээл дээр суулгаад за та нар ингэх шүү, тэхэш шүү гэж явуулчихдаг. Гэрт нь очиад нөгөө ээж аав нь миний ярьж ирсэн эсрэг юм яагаад оногоо. Багшаа таны ярьж ирсэн чи удлаа байна шүү дээ. Аав ээж намайг ингэдэг байна гэх. Тэгэхээр би эцэг эхийн үнгөө авчаад над дээр хүч хичээл дээр сургалтанд хүүхдээ сургасан хүүхдийг одоо эцэг эхийн заавал авчирч давхар сургалтанд сууж хоёр талаасаа зэрэг ажиллана. Ганцхан би ажиллаад яаж нэмэр болох вэ? Тэгэхээр хүүхдээ хүмүүжлтэй болгоё гэж бодож байгаа бол эцэг эхчүүд минь багш нартай хамтарч ажиллаараа. Бити яаг энэ багш нарт даатгаж хүүхдээ хаяад байгаараа. Тэгээд багш нар нь болохоор ээж аав нь байж байгаа юм чинь ингээ хайчдаг. Ээж аав нь болохоор багш нар сургууль нь байж байгаа юм чинь ингээ хайчдаг. Энэ дунд нь хүүхэд яг хаягддаг байхгүй. Тэгээд хаягдсан хүүхдийн тэр орон зайн дээр хөндлөнгийн хин нэгэн хүү орж ирдэг. За тэр нөхдүүдийн сургаал зарчмаар нөгөө хүүхч өсчдөг. За тэгээд нөгөө хүүхд нь явж явж байгаа нэг харсан чинь ёстой танихгүй хүүхдтэй олцсон. Тэгээ өсвөр насн дээр ээж аав нь хүүхдтэйгээ хил хамаа ололцгоо шалтгаан нь таны өмүүжлэр биш хөндлөнгийн хин нэгэн одоо удамжинд явж байгаа ч юм уу энэ тэнд курс сургалтанд явж байгаа хүмүүсийн заншлаар нөгөө хүүхд нь хүмүүжсэн. Тэрийг хамж танихгүй байх нь аргагүй шүү дээ. Тэгэхээр хүүхдийнхээ өмнө та нар ээж аав болсон юм бол үр хариуцлага үлээгээд үр хүүхдтэйгээ аюулсан ойрхон тутан хайлцах хэрэгтэй шүү. За ингээд нэлээд за цаг гарсан болчих юм байна. За би ерөнхийдөө саяг бол ингээд эцэг эхчүүдийн ямар зан чанараас ямар үйлдэл хийснээс болоод хүүхдүүд нь яачаад ийм байдгийг би нэг багцлаад юм хэлчихэ. За зөндөө олон юм байгаа. Тэр болгоныг хэлнэх юм бол цаг багтахгүй учраас ингээд орчих алахчих юм байна. За одоо хамгийн сүүлийн юм нь за тэгвэл тэгээд бид нар одоо хүүхдээ яаж өсгөх юм бэ? Яах юм бэ? Гэдэг дээр нэг ганц зүйл зарчим хэлчихэ. За өөр хүүхдэд чадварлаг өөртөө ихтэй болгох 11 зарчим гэдэг нэг юм зарчмыг би хамаарч хэлээд өгье. За тэгээ энэ ойлгоныг би яах гэж хэлээд байгаа юм гэхээр одоо та нар сошиалар явж байгаа зөндөө олон өсвөр насны 16, 17 та охтод хүүхд гаргаад хүүхдээ энэ тийм таяа яваад байдаг нь янз янзын хүүхдтэй холбоотой зөндөө олон асуудлууд гараад байна. Энийг гай яасан гэхээр бид нар хүүхдээ амьдрал бэлдээгүү гэж яагаад амьдрал руу оруулчих жоох. Ямар ч бэлтгэл хийлдэггүй. Тэр хүүхдэд юу ч хийж байгаа зөвхөн сургууль найцсан. Сургууль бол уучлаарай. Пич гэж юм байдгийн, хийм гэж юм байдгийн, тийм ээ, математик гэж юм байдгийн, уран зохиол гэж юм байдгийн, шинжлэх ухааны хичээл зааж оруулахаас биш юм хүний оюун ухаан, дотоод сэтгүүлтэй холбоотой хичээл өрөөсөө заадаггүй. Энэ үнийг хийх ажил нь ээж аавд бид нар аа. Бид нар ажиллаа хийгээгүй ээжэж хүүхдээсээ их үрдэн ихэд гэдэг багчаа. Тэгэхээр ингэж болохгүй л гэсэн. За тэгэхээр би одоо энд танарт нэг 11 зарчим хэлэхэд нөгөө цаг нь сунаад гайгүй явчих тийм болоо. За тэгээд үзэх нь үзээд үзэхгүй нь одоо орхих нь үз тийм ээ. За одоо хамгийн сүүлд нь би энд юунуудыг хэлчихэ. За хамгийн нэгдүгээрт нь хүүхдтэй алдаа гаргаж түүнээсээ суралцах боломж олгох хэрэгтэй. За түрүүн би хэлжсэн тийм ээ. Алдаа гаргасан болгоны шүүмжлэх байх юм бол хүүхд чинь санаа бодлоо хэлж чаддаг аймхан өлчхөн нэгэн болно наа. Тэгэхээр алдаа гарах боломжийг олгоод за дараагийн удаад минийхүү яг энэ алдаа гарахгүй шүү. Тийм ээ. Чи энэ чинь яг ингэ болдгоо гэдгийг харсан биз? За тэгвэл одоо чи энээсээ суралцаад авчих гэх хүүхдтэй алдах эрхийн үг. Битээ нөгөөдгөө аавчлаа адуу шиг ингэ загнаад мэдээдээ түүнээсээ суралцах боломж олгоо гэсэн. За хоёр дахь нь болохоор зэрэг
Хүүхдээ алдаа гаргахаас нь сэргийлж, хоригдж, урдуур нь орж ажлын битий хийгээд байх нөхдөө. Одоо жишээлбэл энэ авста айгүй түгээмэл гэдэг. Одоо ингээд гэртээ яг ээжээ би төмс айлгаа, ээжээ би мах айлгыг амах хэрэгтэй юм уу? Гар өглөө ярчаа ярчин гэдээ болоогүй юм нөтлөө урдаас нь орж нөгөө төмс айлгаад, мах ярчаа, гэрээ зэвлэх бүх юм хийж ичээд тэгээ за одоо нөгөө хүүхдээ сурцсан байх хэрэгтэй гэдэг юм уу? Сурах хэрэгтэй мэдээ сураагүй хүүхдээ учраас ийж сурахгүй нь ойлгомжтой шээ. Тэгэхээр 2-3 удаа тэр чинь айгүй жоохгүй шиг болох юм. Төмс өмсөө мухаа арилгана, хоолных нь амтан давсан нэгтэн давсгүй юм. Тэр болгоны шүүмжилгүй миний хүү амттай болсон маань давсан нэг жоохон ингээд нэмсэн бол эсвэл давсан нэгтсэн бол жоохон ус нэмж байгаа ингээдсэн бол амт нь ойоод үдс нь үдсэнд дарааг удаад наад бүгч яг тэр чинь өөрөө л юм гэсэн. Тэгэхээр зэрэг алдаа гарахаас нь сэргийлж урдуур нь орж ажил нь хийгээд гэдэг байлаа. За энэ ганц хүүхдтэр ч галдгүй гэр бүлийн амьдрал дээр ч гэсэн нөгөө эхнэрүүд нөхрүүд нөгөө адилхан өөрөө хүлээгээд ороод ирсэн хоёр хүнийхээ урдуур нь орж юм хийсээр аваад нөхрөнч нөхрөө шалтсан, эхнэрэн чихнэр нь шалтсан, хүүхд нь ч хүүхдтэй шалтсан. За тэгээ энүүнийхээ горыг амсах гэж сүулт нь бөөм проблем болоод хэрүүлэн суур эндээс тавьдаг. Тэгэхээр хийх ёстой юм нь өөрсдөр нь л хийлээ. Зүгээр л тэрнийгаа мэдээч хийхийн тулд ямар ч хүн шин юм хийж хахад алдаа гаргадаг. Тэн дээр туршлах суудаг. Туршлах суугаад төгс хийдэг болтол нь зааж өгдөг тийм ээ. За энэ комментод нэлээд орж ирээд байна. За. За. Найзуудынхаа анхаарлыг өөр төрөд татах гэх мэт хар гэх юм уу да 9 настай юм гэдэг. За найзуудынхаа анхаарлыг өөр төрөд татах гад ингээд хүний анхаарал татах гад байдаг хүүхд байх гал байх шиг байна л да. За тэгэхээр ерөөсөө ингээд нуу нэг за би зүгээр өөрийнхөө хүүхдээр тохиолдсон жишээ л ярьчихъя заа ёо. Манай хүүхд бас ингээд 9 настай байхдаа гадаа нөгөө сургууль байрныхаа гадаа хүүхдүүдтэй тоолоод нөгөө найзуудны яадгийн тоож мохгүй жоохон гадуурхаж мадуурсан чинь манай хоёр хүн хоёулаа яг энэ насан дээр 9 насан дээр ойлаад аваад ирсэн. Тэнгууд нь би охиндоо юу гэж хэлсэн тэр тоохгүй л орчих миний хүү. Чи зүгээр л өөрө тэнд байгаа өөр бусад хүүхдүүдтэй тоглоо авч тэр хүүхдийн анхаарлыг татгаад тэр хүүхдүүдээ гуйж чи надтай тоглол тэгэн шүү ингэн шүү гэдэг юм ерөөсөө байл. Яг гэвэл энэ хүнээс хамаарлаггүй өөрөө өөртөө юм үн чинь бий болгож сурахчих гэдэг ингээ хэлээд хэвчээ. Миний хүү зүгээр орчихад чи надтай тоглохгүй бол тоглохгүй л гэсгээд өөр хажуугаар нь тоглож байгаа хүүхдүүд очиод тоглож байгаа. Эндээ надад хүүхд чинь өөрөө ч хамтаа тоглохгүй гоогад ирдэг байхгүй юм. Манай хоёр дөр хоёлаа юм тохиолдлоо. Тэгэхээр ээж аваадын нэг гаргадаг алдаа нэг зан чанарын мэдхгүйгээс болоод өөрөө тэр хүүхдтэр нь очиод гуугаад эсвэл нөгөө хүүхдтэй дайсан болгуулаад янз бүр болгоод буруу юм зааж өгдөг байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийг хин нэгнээс хамааралгүй өөрөө өөртөө аюу тийм дотоод хүч өндөртөө болгож сурч юм бол тэр хүүхд тэрнээс хойш амьдрал дээр хүнд тааруулах гэж амьдрах ш өөрөө өөрийнхөө тухтай гоё орчныг бий болгоод амьдраас орчин яг энэ дээр нь дайландуулаад юм өөртөө ихтгэлтэй чанарын сайн суулгаад өгөөрэй заа. За сайн уухша бүх юмаа харамлаад байдаг хүүхдээ яах вэ? За. За бүх юмаа харамлаад байдаг хүүхэд гэдэг бол айгүй олон байдаг. Энэ яад гэхээр нөгөө биегээр өвчлөсөн хүүхдээ гэдэг. Би л энэ мундаг, би л тийм мундаг. Би л энийг авчих хэрэгтэй гэдэг нөгөө зөвхөн нөгөө та нарын хайр ихтсэн. Тэгээ бүх юмаа тэр хүүхдэд зориулж сурцсан хүүхдүүд яг ингэдэг юмаа харамлаад байдаг. Тэгэхээр ийм хүүхдийг яаж харамлдгүй болох вэ гэдэг хэрэг зэрэг миний хувьд одоо юу гэдэг энэ тоглоом миний хувьд энэнд өгчих. Тэгээ хоёулаа хамтраад тоглоё. Нэг хэсэг тэр хүүхдийг юмаа харамлдгүй болтол нь энэ одоо ихэнхтэй айлын ганцаар болцсон юм байдаг байхгүй. Тэгэхээр олон хүүхдүүдтэй тоглоулаад тэр хүүхдийн цуг тоглоод энэ найз нь ингэсэн чинь тэгсэн нөгөө хүүхдээр нь зөрүүлээд өөрт нь юм өгүүлээд ч юм уу тийм ээ. Энэ ганц хүүхдүүдийн зовлон олон байдаг учраас олон хүүхдүүдийн дунд байлгаад тэгээд одоо юу гэх юм бэ? Одоо хэдэн настай хүүхд юм болоо би бас насыг нь харж болох нэг зүгээр байгаад байдаг. Том болсон хүн харамлаад байдаг бол энэ дээр өөр зөвлөгөө өгнө. Одоо насанд хүрсэн байж харамлаад байдаг бол энэ дээр аюулгүй олон өөрчлөлтэйхгүй болохгүй яг тэгвэл 15-6 хүртэл хүнийс юм харамлаад байдаг хүүхд бол аюулгүй нийгэмшиг хүүхд юм гэсэн үг байхгүй. За 3-4 настай одоо харамлаад байдаг хүүхд бол аль болох олон хүүхдтэй айлын дунд байлгаа. Цэцэрлэг дээр нь очиад юу гэх юм цэцэрлэг дээр нь очиад нөгөө нэг тоглоомоор олон хүүхдүүдийг тоглоулаад ч гэдэг юм уу. Энэ аюулгүй олон арга гэдэг юм. Тиймэрхүү аргуудаар хамгийн гол нийгэмшүүлэх хэрэгтэй. Наад хүүхд чинь нийгэмшээгүй та нарын хайр ихтчихэд байгаа учраас нөгөө хүүхдээ чинь ааш нь өөрчлөгчөд байгаа байхгүй. За.
Өвсөр насны хүүхдэд зөвлөх гэхээр өвгөлсөн болчиход байх юм. Зарим үг маань таалагдахгүй шууд уурлаад цохолдох юм аа. Шууд орхих ёстой юу? Эсвэл цааш нь үргэлжлүүлэх ёстой юу? За, өвсөр насны хүүхдийг ерөөсөө өвгөлж болохгүй. Од би түрүү хэлсэн тийм ээ. Нөгөө нэг 13-аас дээш насны хүүхд бийгээ олцсон. Би одоо насан турсан хүүхд гэдэг энэ заншил дээр ирсэн байж байгаа учраас энэ хүүхдэд та нар туршаах юм уу? Нөгөө нэг зандардаг ямаар явах юм бол надад өгч улам өгч үтэн. За, тэгэхээр зэрэг хэрвээ наад хүүхч одоо юу гэдгийг миний хувьд яг чи юу гэж бодож байна? Чиний шийдвэр яавал одоо чи энэ дээр яаж ямар шийдвэр гаргуулчих зөв гэж бодож байна гэдэг. Тэгэхээр өөрөөс нь асуугаад өөрийнхөө шийдвэрийг сонсоод за тэгвэл миний хувьд энэ дээр чи нэг ийм эрсдэл гарч магадгүй шүү. Чинийхаар явах юм бол ингэн ээж нь бол би чиний хэрэв чиний оронд байсан бол би ингэх байсан. Минийхаар явах юм бол ийм болно. За чи тэг өөрөө мэдчихээд шийдвэрээ гаргах гэдэг нь шийдвэр гарах эрхийн наад хүүхдтэй өгөөд үзсэн. Тэг яг нэг хоёр удаа мэдээж наад чи алдна. Яг нөгөө таны хэлснээр нөгөө үрд юм хүсвэсэг гарна шүү. Тэг мод нь за миний хувьд яг ээж хүн тэг аянда нөгөө хүүхэд нэрээ ээж нь зөв юм байна гэдээ ойлгоод ихлэхээр сүулдэ өгөө чи сонсдог болоод гэдэг байхгүй. За дургуч гсэн энэ айгүй удаа процессор явна. А одоо яг яагаад өсвөр хүүхэд өсвөр насны хүүхэд ингэ зөрүүлдэг гэсэн хэрэг багад нь 6-аас 13 насн дээр тэр хүүхдээ нээлттэй ярьж сураагүй ус болоод хүүхэд ерөөсөө өсвөр насны дээр ээж автаа ярьчдгаа болчтой. Тэгэхээр одоо дахиад өсвөр насны хүүхдтэйгээ харилцах бэлтгэлээ 6-аас 13 насанд нь хийх нь байна. Энийн үед нь яад гэхээр хүүхдтэйгээ маш сайн ярилц. За миний охин найз залуу, найз бандтай болж байна. Банд нар чамааг эдгээр ерөөсө гол проблем нэг үерхэл нөхөрлөлтөө аявуух гардаг байхгүй. Тэгэхээр миний охин найз одоо банд нар чамааг эргүүлж байна уу? Охтой чамааг эргүүлж байна уу? Миний охин миний хувь ерхэл охинд сайн болж байна. Энэ ерөөсө ээж аавын хүүхдүүдийн хооронд байдаг энэ нэвтрэлцдэггүй хааныг нураадаг аявуу сонгомл ярины сэдв энэ үерхэл нөхөрлийн асуудал. За хүмүүс болохоор зэрэг одоо юу гэдгийг хүүхдтэйгээ юм яриад захтай яах юм гэдэг тийм ээ. Уучлаарай энүүнээсээ яриа энүүнийг яриаг үгээсээ болоод тэртээ дүргэл хүний амьдралд энэ үерхэл нөхөрлөл үссэн үсэг гарч ирж учраас энүүнийг ярихгүй өөртөө хүүхдээсээ ичиж байжсэн уусаа болоод яг ингээ өвсөр насны хүүхдийн харилцааны асуудал хөндөгдөж эхэлдэг багхгүй. Тэгэхээр энэ яриаг 13-аас 6-аас 13 насанд нь эхлээ суурийн тавиасаа ярилцаад авах хэрэгтэй. Тэгэхгүй ярихгүй байж байгаад шууд 16-аас нөгөө өсөр яг нөгөө нэг эд өсөр насан дээр нь ярих гэдэг нь нөгөө хүүхэд нь анхаасаа ярьж сураагүй учраас та нарын хооронд ямар ч юм нэвтрэлцэл явахаа байлаад ойлголцоо байлаад баг та одоо юу сони юм яриад яриад байгаа юм гээд тэр ярины сэтгэл нөхөн сөхөн гот чинь хүүхэд уурлаад эхэлдэг байх уу. Тэгэхээр багаас нь эхлээд яа, а нэгэнт өдөө үрцэн хүн юм болов одоо ярихгүй эсрэгд 10 өсөр насны хүн үрцэн байх юм бол одоо хүүхдийнхаа саналын аюулсан асуу ээж нь одоо ер нь чамтай энэ тал дээр нэлээ ярилцъя гэж бодож байна. Миний шийдвэрээр чинийхээр яв. Гэхдээ хоёулаа ярилцаж ээжээсээ зөвлөгөө аваарай гэдэг байдлаар сайн ярьж байгаарай. За тэгэхгүй тушаах байдлаар ярих юм бол хүүхд уулмал цаашаа яваад байна гэсэн үг. За дараагийнх нь юу байна вэ? Сургалт таны явагдагэ явагддаг бай хайг ажилла үлдэн үү. За утасныхаа дугаарыг хэлээд өчө 99-2098 миний гар утас байгаа. За би одоо энэ 19-ноос эхлээд нөхцөөгөө итгэн өсвөр насны хүүхдүүдийг 10 дугаар ангиас дээш насны хүүхдүүдийг аваад англи хэл хувь хүний хөгжил тэн хавсарсан 3 сарын цогт сургалт явуулахар болсон. За ерөнхийдөө бол хүүхдүүд нь гүйтсэн байж байгаа. Тэгэхээр энэ 3 сард болвол одоо өөр нэмэлт сургалт байхгүй байгаа учраас ганцаарчсан зөвлөгөө мөвлөгөө авах хүмүүсээ бол утсаар холбогдож аваад ярьж байна. Би 3-аас 6 цагаас хооронд хичээлтэй бусад үед нь сул байгаа учраас ганцаарчсан зөвлөгөөн дээр бол цаг гаргаж болж байгаа шүү. Тэгээ хаяг бол ТЭД-ийн төвийн зүүн талд нөгөө Чингэлтэй дөргийн автобусны буудлын урталд манай сургалтын төв байрлаж байгаа. 6 настай хүүхдээ. За 6 настай хүүхд нөгөө юм хармалдаг хүүхд юм шиг байна. 6 настай хүүхэд энэ айлын ганц л байж таарах гэдэг. За тэгэхээр айл болох нийгэмшүүлж айл болох олон хүүхдийн дунд аваад жиж ерөнхийдөө жоохон юм амьдралтаа жоохон хутгаж хитрхээ ингэдэг нөгөө бимбилцэн бүх юм тэр хүүхдэд зориулсан байгаа даа учраас наад хүүхч ерөөсө бүх юм минийх гэд ойлгоцсон байгаа байхгүй. За тэгээ энэ дээр би бас нэг ээж аавад анзаардгүй мөртлөнгөөс хүүхдийн энэ юмыг өмчилдэг ээж аавах юмыг булааж авдаг аав ээж аа хүндэлдэггүй зан чанарын суур болсон нэг юм сонин тохиолдлыг танаас хэлээд өгч. Энэнийг аюулсан анхаараад одоо чинь аав ээжүүд ингээд марууч юм уу чихэрч юм уу нөгөө өөртөө нь иддэггүй юмыг авчирчаад гэрийнхаа хүмүүсийнхаа тоогоор хуваачихсан гутаа аав ээж хоёр нь идэхгүй
за яг би идэхгүй бол та нар аав гэдэг ингээ хүүхдтэй өвчтэй тийм ээ. Чихэр мэхэр хуваасан ч гэсэн за би идэхгүй юм чи та нар аав гэдэг өөртөө багасаа ээж аавынхаа амийг булаагаад авч болно гэдэг юм суурийг тэн үед нь тавьчихдаг байхгүй. Ингээч ерөөсөө болохгүй шүү. Би ч гэсэн хүн шүү дээ. Ээжтэй яагаад өвчгүй байгаа юм? Аавтай яагаад хуваахгүй байгаа юм? Тэгээ хуваасан юм ин аваад далт гэж тийм ээ. Дараа нь ингээд хүүхдүүд чинь чихэр мэхэр нь дууссан үед нь нэг нэгэн шагнаад хувааж байгаа юм байвал хуваага тэрийгээ хуваагаад яг гэрүүлэн гişүүдтэй тэгш хуваагаад ээж аавын ч гэсэн хүний тоонд ордын шүү гэдэг багаас нь ойлгоод тэгэхгүй ингээд нөгөө өөртөө багаасаа хүний тооноос хасагдаж хасагчаад дараа нь нөгөө хүүхд нь тэр заншлаараа аав ээж аваа тоохгүй төтөрийн булааж авдаг тийм ээ хоолын булааж авдаг энэ зан заншил ийм жижигхэн юмнаас суурин тавьчихдаг шүү манайхаа. Тэгэхээр ингэж өрөөсөө болохгүй гэсэн. За өндөө багш юм аа юу лайв хийдэг юм уу гинэ. За а өнгөрсөн жил бол нэлээ олон лайв хийжсэн. За тэгээд ажил ихтэй байсан учраас бараг жил завсарлаж байгаад одоо өнөөдөр энэ хүүхдийн хүмүүжлийн асуудлаар лайв хийж байна. За дараагийн лайв нь болохоор зэрэг нөгөө юуны стрессээс яаж хол авах вэ? За өшөө нөгөөх нь аж аргалтай амьдралыг хэрхэн бий болгох вэ гэдэг нэг юм хоёр сэдвэр лайв хийх төлөвлөгөөтэй байгаа. За тэрнийгээ тэгээд тухайн үед нь би цагийн зарлчнаа. За дадаа настай одоо гадаадд амьдардаг хүүхэд ба монгол хэлээр бичиж уншиж сургамаар байна. За энэ настай айгүй олон айлуудын одоо үнэхэрийн толгойн өвчин болчиход байна. За нэгэд орчин гадаадд амьдардаг учраас яалтчгүй сурахад бол хэцүү. 7 настай учраас энэ хүүхдэд бичгээр заагаад бол нэмэргүй. За тэгэхээр би ямар зөвлөгөө өгөх чинь гэхээр гэртээ ерөөсөө наад хүүхдтэйгээ дандаа монголоор яриад. За энэ бол ерөөсөө reverse case учраас эсрэг тохиолдол мөртлөнгөөсөө надад тохиолж ирсэн процесс. Манай охин 5 настайд австрал руу надтай цуг яваад за 2 дугаар ангид орохтой үе дээр Монголд буцаж 3 дугаар ангид Монголд буцаж ирсэн. Монгол хэлээр өрөөсөө бичиж чаддгүй. За монгол хэл нь одоо нэлээд муудсан. Дан англиар ярьдаг шахуу болсон байсан. За би бол нөгөө энийг мэдчихсэн учраас чинь ерөөсөө англиар ярихын хариулал дандаа монголоор ариулж байгаа. За тэгээ монгол ирээд монгол сургуульд ороод бичсэн чинь нөгөө англи үгнүүдээ монгол үгтэйгээ холбочиход ямар төвлөгийн үг гаргаад байгаа мэдгүй өөрөө тэрийг ойлгодог. За би ойлгодог, багш нь ойлгодог. За тэгээ ерөнхийдөө болов ингэдэг нөгөө мессеж өчгөт нь монгол бичгийг зааж өгд. Одоо би охинтойгоо би нөгөө мессеж бичдэг гэсэн байхгүй. Тэгин гута англиар над руу очиад байгууд нь тэрнийг би монголоор буцаж хариу бичиж чаад. Тэгээ мессежээр нөгөө охинтойгоо би монгол хэллэлээр бичгээр зааж өгчээс. Тэгэхээр нэг 7 настай хүүхдэд одоо орчин бүрдээ өгөх бол шууд монгол бичиж заахаар наад хүүхэд хүлээж авахгүй учраас эхний ээлжинд ярианыхын чадварыг маш сайн сольж чаа. Тэгээ дараа нь яриад чаддаг болгонгууд нь тэрийн хоорондоо мессеж өгчтэй монгол кириллээр өчиад заая. Тэгжээж бичгийн хэллийн сурнаа гэсэн. За ийм миний арга бол юм байсан. Тэгэхээр өөр бас арга байж болно. За энэ дээр нэг айхтар санаа зов. 7 нас бол одоохондоо бага насаа уучраас гайгүй. Тэр бичиг мичээ сурахын бол нэг 5 дугаар ангиас хойш заахад бол нэг оройтдгүй шүү. Одоохондоо бол 7 настай дэр нэг сонсголын яриаг нь маш сайн суулгаад авчих хэрэгтэй. Тэгээд дараа нь бичгийн юм руу оруулах хэрэгтэй. Амархан суртай. За хизээ хэлбэл зүгээр бай. За тий саяын асуулт байна тийм ээ. 5 дугаар ангиас нь хойш бичгийн хэллийн. За тэрнээс нь өмнө сонсгол яриа байгаа заагаад өгч. Утас нь хэд гэсэн бэ? За 99 9 20 98. За би энэ дээр биччихье дөө. 99 9 21 98. За би өөрөө заах бодолтой байгаа. Тий шүү дээ. Өөрөө заа. Мессежээр заагаад яг бичиж байгаа юмнуудыг англиар бичсэн юм ин кириллээр бичээл өгч. Тэгээд кирилл фонт суулгаж аа мессежээр ч өчөөр айгүй гоё нөгөө хичээл гэж зовоохгүйгээр өөрийнх нь сонирхлын нөгөө нэг амьдралын авцнаас өгччих болж байгаа байхгүй. Би бол болох юм байна гэж авсан. Манай охин бол тэгж байгаа монгол хэлээр сурцсан боломжтой юм билээ. За нөгөө түрүүнийхээ юмнуудыг үргэлжлүүлээ. За нөгөө алдаа гаргахаас нь сэргийлж урдуур нь олж ажиллахаа болцоо. Хяналтаа зогсоод сургаж эхлээ. Яг байна. Одоо нөгөө хит их хүүхдээ хянаад бариад авах тусам сүулдэ нөгөө хүүхд юмаа хийж чадхаа байл. Юм хийж сураагүй хүүхэд туршлага ямар ч байхгүй. Ямар ч туршлага байхгүй гэсэн. Туршлагагүй хүүхэд бол дандаа алдаа гарна гэсэн. Тэгэхээр хянч чи ингэж авахгүй тэгэж авахгүй гэж яхах хаарнд өглөөд өөрөөр нь хийлгээд аяндаа буруу хийчихгүйд нь а миний хувь ингэ хийчихвэл зүгээр байд ингээд өөрөөр бичлээр заагаад өгч болоо. Ингээд сургалт олчихно. За хамгийн сайн байгаасаа гэж хүүхдээ битгий хүсэтэй. За манай монголчуудын гаргадаг нэг хамгийн том алдаа. Чи супер нах хста. Одоо нөгөө супер нах хста гэсний гайгаар одоо монголоор дүүрэн би нүд одоо би болцсон. Тэр нь одоо нийгмийн өөрийнх нь сүрэлд нөлөөлөд
хүч нь олон бие нэр чинь гарч ирчихээс хоорондоо алцаад одоо энэ улс төрийн байж байгаа царай ямар аа гэдэг тийм ээ. Эн чинь бидний хүүхдээ багдна эгогийн даруулаг хүүхэс олоод энэ хитрхийн амбицлог хүүхдүүд гараад ирчихсэн байгаа даа байхгүй. Тэгэхээр хитрхээ сайн байх биш. Юмыг сайн хийдэг одоо сайн байх биш. Юмыг сайн хийдэг энэ ур чадвар сурагчих. Аяг уусан сайн байгаагаас сурагчих. Гэрээ шүрцэн ч сайн байгаагаас сурагчих. Тэр хүнд харагдах гэж биш. Зүгээр л сайн хийдэг энэ зан чанарт сурагчих тийм ээ. Ингэсэн тохиолдолд бол бид нар нэг тийм хүүхдийнхээ төлөө том болсон юм. Зовоод шаналаад яана энийг яаж засна гэж хямраад ах шаардлага байхгүй гэсэн. За ахиж эхлэхийг зөвшөөр. Чи дандаа ингэдэг штэ. Одоо манайх нэг хамгийн том гаргадаг алдаа. Хийгээ хизээ чи зэ чаддаг байлаа. Хизээ чи ингэдэг байлаа. Өмнө нь яалаа чи ингэсэн штэ гэхэл ингээл ерөөсөй байнгын нөгөө хөгтө чин одоо тэрүүгээр дарамтлаад эхэлдэг тийм ээ. Тэгж байгаа хооронд за минийхөө одоо дахиад нэг оролдоод үз. За ээж нь харин энэ дээр нь зөвлөгөө гэж яа надаас хэрвээ хүсвэл асуугаараа би ч юм энэ дээр хэлээд өгье. За тэгээ хойлоо ард нь гарнаа. Окей. Нөгөө хөгчин ээж нь дэмжиж байгаа дээрэс нь эхлэх боломж олгосон учраас дахиж тэр хүүхэд айцгүйгээр хийж байгаа учраас алдаа гаргадаг байхгүй сайн юу яадаг. За ахиж эхлэхийн зөвшөөр. За 6-аас нь болохоор за өөртөө урам уурахгүй байхад нь туслаарай. За энэ бол аягүй чухал. Өөрөө өөрийгөө эмчилдэг, өөрөө өөрийгөө нөгөө сэргээдэг, өөрөө өөрийгөө чинэгжүүлдэг ингэж одоо юу гэх юм. Өөрийгөө ингэж зүв болгож чаддаг энэ зам чанарыг багасан сурччдаг юм бол яана хүн намайг юу гэж хэлэх бол би ингэчүүл яадаг бол нөгөө хүн таагдаа одоо таалагдах гэж ерөөсөө амьдрахаа болно л гэсэн. Тэр хүүхэд ерөөсөө хийж байгаа юм аа баталгаатай зүгэл ботцсон бол тэрнийга тултлан аюулгүй хийдэг юм чадртай болдог. Тийм учраас тэр хүүхдийг өөрөө өөрийгөө гоё мацаачилдаг энэ зам чанарыг багасан суулгаад ч миний хүүхэд чадчихсан шүү дээ. Минийгөө энэ үнэ нэг жоохон ангил хийцэн болно. Чистар окей. Ээж нь чамд ерөөсөө өөр юм хэлэхгүй гэдэг. Ингээд тэр хүүхэд урам аваад цаашаа явчихдаг байхгүй. За хоёрдогт нь чи заавал хүнээс урам нэгж байх хаорн. Чи өөрөө энэ хийсэн юмныхаа буруу найл гэж бодож чинь зөв найл гэж бодож байна. Тэгээ чи зөв л утцсан ба штэ. Тэгвэл тэгэл чиний зөв юм ба штэ. Энэ дараагийн энэ буруу юм шнага дараа хэвчээд битгий давтараа тэгэл окей юм ба штэ гэдэг. Аянда тэр хүүхэд өөртөө асар их ихтгэлтэйгэр юм хийж чаддаг бол чинь ийм хүүхэд ажил дээр гараад штэ ямарч захирал боломжтой байхгүй. Би одоо өөрөө нөгөө олон жил удирдах ажил хийсэн хүн. Би ямар одоо удирдах ажилтнууд ямар хүн хайдгуу гэхээр хүнээр хилүүлж юм уу хүнд ингэж заавал заалгаж яж хийдэг хүнийг биш санаачлаараа юм хийдэг санаачлаараа юм их толгойн ажиллаад ингээд өөрөө ингээд буруу хийсэн ч тэрнийгаа ингээд батлаад би ингэж хийсэн гэхдээ миний санаа юм байсан гэдэг ингээд илэрхийлж чаддаг хүнийг өөд нь гаргаж дэмжих аюу дуртай байдаг байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийг бид нар гэртээ байхад нь л бий болгож авах нь амнаал гэсэн. За битгий устгаараа лаваа дахиж сайн сонсмор ана хэрэгтэй зүйл яриад байгаа байх шиг ана устгахгүй устгахгүй би хадгалчин тэгээд хэдэн ч удаа үзэж олно. Хадна лаваа хадгална. Сайхан зөвлөгөө өгч жагд баярлаа. За та эдгээр ч гэсэн сонсож байгаа би бас баяртай байна. Тэгээд олон ээж аваад өр хөвгттэйгээ зөв сайхан харьцаад нийгэмдээ нэг олон зөв хүүхдүүд гаргаад өгч юм бол бид нар одоо эцэг их болсны гавья тэнд л явж байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас одоо энийг хийж аа шүү. Дараагийн юм нь болоход хүүхдэд дандаа урмаар тэтгэжээ. Битэн шүүмжлээд за махтах урмах урам өгөх хоёр ч өөр шүү дээ. Миний манахаа буруу юм хийчихэд ахтна. Оо яах вэ? Миний хүү хийлгүй яах вэ гэдэг одоо худлаа хий махтаад ахих оронд үрд үнэн буруу хийсэн ч гэсэн хийж байгаа сэтгэн зүв бах юм бол сэтгэлийн л махтаадаа. Миний хүүгийн ингэсэн нөхөн зөв юм даа гэх юм. За би одоо жишээ яриу зөндөө жишээ ярих гэдэг цаг маань ингээд бүр цаг 30 минут 20 минут болчиход байдаг. Лайв маань хитрхэн уртаагаад байгаа учраас олон жишээ ярьж нушхгүйгээр ингээд ямар ч юм хийх юмудаа хэлчихдэг. Яг нь шаардлагатай хүмүүс ивэл над руу дараа нь хуваараа ярьжгаад зөвлөгөө аваад ингээд юу яагаад гэж болно. Би нөгөө гэр бүлийн зөвлөгөө, хүүхдийн зөвлөгөө, англи хэлний зөвлөгөө гурлангийн цуг өгдөг учраас аль зүйл надтай ярилцахад би одоо хүлээж авахд бэлэн шүү. Тийм учраас товчлаа товчлаа авчиа. За. Хүүхдтэйгээ ийсэн юмыг өөрөө ингээд учрыг нь олоогүй шууд зүг бурууг нь мэдхгүй дүгнэ. Өөрөө сайн дураараа дүгнээд загнахаа оронд нөгөө хүүхдийнхаа хийсэн процессын сэтгэлийн үнэлээд одоо эвгтэн би түрүүнд ингээд дахиад давхарчлаа л да нөгөө базад хэлээд авчихвал сэтгэлийн үнэлдэг юм чанарт суугаарай. Өөрийнх нь тухай эргээр яр. За манайхны нэг хамгийн том алддаг юм нь
хүүхдээ авчиж хүнтэй харьцуулаад байдаг, хүний хүүхдтэй харьцуулаад байдаг. Би энийг бол өөртөө асар эсэргүүцдэг. Хүүхдээ тэр хүүхдийн өмнөх өдрийн хүүхдтэй нь харьцуул. Өөрсдөө ч гэсэн та нар ялгаа авахгүй. Яна ста нарад тэдний хүүхдүүдтэй аюун мандаг тийшээ сургуульд яваад ингэсэн байна. Тэгэхээр чи адилхан сургууль зурчаа байж байгаа царайгаа хар гэж ингэ заханжаах хооронд миний хүү аавчд очиж өчтөр нэг аяг угаах гэж нэгэл галтартуулаа хийдэг гэсэн чи одоо миний хүү чинь аягнуудаа яста янзын сайхан угаадаг болсон юм биш. Чи өчтөр нэг тавхан англи хэл мэдээл нэг бүрүү зүрүү хилээд байдаг гэсэн чи одоо бүр англи хэлээрээ үгэнүүдээрээ өгүүлбэр зөхөдөг болсон юм биш нэ. Миний хүү чи ийм мундаг байхгүй. Ээж нь чамайг ингэж байдаг болохоор хайр өрөөд байдаг байхгүй болоо. Өөр юм юуроосоо ирэхгүй тэр хиний үүгэд хаан юу хийгээ явж байгаа нь сонирмш. Тэрний оронд чи ингээ англи хэлээ сайн сурчих юм бол цаагуур чин дүүрэн ийм одоо яг юм мундаг өөрийгөө олцсон хэл устай ийм хүмүүстэд тэтгэлэг хста зөндөө байна. Миний хүү тэтгэлэг рүү яваарай. Миний хүү одоо их сургуулийн тим сургуульд яваад ийм чиглэлээр мэрэгжил эзэмшээд ингээрээгээд хүүхдтэйгээ хамт ирээдүйнх нь зорилгыг хамтд нь бүтээгээд өгчих. Тэгэл тэр хүүхдээ сайхан чиглүүлээд мэдээлэлээр хангаад өгчих. Аянда наад хүүхдүүд чинь мантай мэнгүү манайтай бид нартай бид нэргүй өөртөө өчрөө олцсон хүүхдүүд бол цаашаа явчдаг байхгүй. Тэгэхээр зэрэг хүүхдээ битээ ингэж нөгөө доош нь хийгээд тэгтээ түрүү хорвоо ертөнцөөр дөрөн хүүхдээ чинь доош нь ээж байгаа юм байхад та нар ээж наав нь үжиж хүүхдээ доош нь гэдэг нь болохгүй байхгүй. Тэрний хооронд хүүхдээ аюулсаа урамшуулж явах хэрэгтэй. Зөв юмн дээр нь хандлагын үйлдэлийн нэш хандлагын ингэж магтаж магтаж явах хэрэгтэй. Тэгээд хүүхдийнхаа тухай маш эргээр ярьж явах хэрэгтэй. Эн чинь юу вэ? Нөгөө еврей нарын би нөгөө цайлгшд гэдэг еврей нарын номыг уншсан. Ерөөсөөр манай Монгол ухаан л юм байна лээ. Манай миний өвөө эмээ нарын манай аав ээж нь биднэрт өгчсэн тэр гомжлыг л еврейчүүд маш сайн хэрэгжүүлсэн гэдэг юм лээ. Тэгэхээр зэрэг бид нар ч гэсэн одоо тэр аргаар хүүхдтэй хүмүүж болоход ойролтой байх гэсэн. Тэгээд хүүхдтэйгээ аюу зөв харьцах сурах хэрэгтэй. За, гомдох бай, гутрах бай гэж санаа зовоод хүүхдтэй худлаа ингэж нөгөө нэг бялтаарч зам бити гаргаарай. Хөөе, гондомор юм хийгээд загнамар юм гаргасан бол загнац сур. Ягт гэвэл ээж аавынхаа амнаас хатуу ширхэн үг сонсоос урцсан, ээж аавааса шүүмжлэл сонсоос урцсан хүүхэд за багийн хүний шүүмжлэлт нь хямрахгүй дээ. Нэг айхтар тэгэл театрал заавал одоо имжиг дэлбэш муучруунаа багхгүй. Тэгэхээр багаас нь хатуу одоо ийм зөв үнэн зөв шүүм. Тэр намын гол нь үнэн зөв байх хэвээр худлаа шүүмжлэл авах юм бол тэгэл хүүхд чинь сэтгэлээр унаал нөгөө тань сэтгэлээ нээдэг ярьдаг хөөрдөг юмнууд байхгүй бол тэр тэргүй намайг ойлгохгүй дандаа шүмжилж байт юм чингээд ярихаач бол ингээ улам зай гараад байдаг. Тийм учраас хүүхдийн хаа юмыг аюул сан зүг ойлгоод маш сайн зөвлөгөө өгдөг байх хэрэгтэй шүү. Зэ дараагийнх нь 11-т хүүхдийнхаа мөрөөдлийг тоноор тавьж сурга. Зөвхөн за чи энэ сургуулийг онц төнтэй төгсөх ёстой шүү. Чи муу юм уу тест орох ёстой шүү гэж ах хаорнд. За миний хүү одоо ингээд технологийн ирүүн ихэлсэн. Чи ингээд компьютер дээр ингээд гар утсан дээр аюу хэм IT-ийн юм хийгээд ах юм. Чи энэ одоо энийгээ сайн эзэмшээд мундаг болчих юм бол Монголд байгаа проблемыг миний хүү шийддэг мундаг инженер болцсон байх гэх хин бэ гэх юм гэдэг зорилгын ээж аав нь багаас нь хамт тавилчиж өг тийм ээ. Тэд нар ингээд том харж чадах юм бол хүүхд чинь тэр том зорилгоны төлөө авирч чаддаг байхгүй. Тэгэхээр би бол хүмүүс зорилгоо том тавь гэж хэлдэг. Том зорилго тавьсан хүн унлаа унлаа тэрэндээ хүрч чадахгүй байлаа гэхэд ядаж 50% дээр нь унана. Жижиг зорилго тавьсан хүн унлаа гэхэд шалан дээр буцаад яг байсан юм дээр унадаг. За жишээлбэл том зорилго тавь гэдэг нь юу гэж анхэр? Би анх англи хэл сурч байхдаа өөрийгөө англи хэл сурчаад ингиш шүү гэж бодож байгаагүй би. Австралийн засгийн газрын тэтгэлэг аваа явуу шүү гэдэг. Миний зорилго бол тэтгэлэг байсан байхгүй. За тэгээ тэтгэлгээ авч чадахгүй байхад би ядаж англи хэлтэй болоод хоцрох юм байна гэдэг ийм ойлголттой тоогоор зүтгэсэн. За тэгэхээр зэрэг зорилго том байгаад тэр том зорилгоо жижиг жижиг биелүүлж болох юм жижигхэн зорилгонуудад хуваачаад тэрэндээ баг багаараа хүрээд явах юм бол нэг мэтгэл том зорилготой хүрсэн байж байгаа. За тэгэхээр жижиг зорилго руу яаж хуваах гэдэг гсэн хуваах уу гэхээр за австралийн тэтгэлэг авахын тулд нэгдүгээр англи хэлтэй авах юм байна. Англи хэл сурахын тулд би өдөр болгон 5 үг чийжлчээ. Өдөр болгоны 5 үгээ маргааш нь өгүүлбэрт оруулаад 5 үгтэй нийлсэн өгүүлбэр өдөр болгон гэж хэлээд байхээр 365 өдрийн дараа би 365 шиг өгүүлбэртээ сурж эхэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд том зорилго жижиг зорилго болгож хуваана гэдэг ингэж яриад байгаа юм. Тийм учраас ямар зорилго тавиад тэрнийг яаж ингэж детальчилж салгах уу гэдэг чинь дахиад ээж аавд бидний хүүхдүүдэд зааж өгөх дахиад нуур чадвар болж байна гэсэн. За ингээд ерөнхийдөө нөгөө
Хүүхдэд дэмжих, хүүхдэд ойлгох, хүүхдэд ажиллах 11 зарчмыг би танарт хэлж өглөө. За тэгэд энэ Жак Магийн хэлсэн нэг юм хоёр гой үгийг би танарт хэлчихэ. Хүүхдүүдтэй юу сэтгэхийг биш, тэр юмыг хэрхэн сэтгэхийг зааж өгөө. Би мөнгөтэй болно гэж сэтгэхийг зааж өгөх биш, яаж мөнгөтэй болох вэ гэдгийг. Би тэтгэлэгт явна гэдгийг зааж өгтөө, яаж тэтгэлэгт явах вэ гэдгийг л зааж өг гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө загшийн барьж өгөхөөс илүү зан сарих аргыг зааж өг гэдэгтэй адилхан. Энийг яаж хийх юм бэ гэдэг аргыг зааж өгөөл гэсэн юм нэг сургаал үг хэлсэн мэн. За би бол ийм юмнуудыг аюулгүй цуглуулдаг учраас яг нэгэнт хэлсэн юм чинь гэж одоо ингэ доор нь бичсэн байсан юмнуудаа ингэ та бүхэнд хэлчлээ. За ерөнхийдөө би хэлсэн санаануудаа хэлчлээ. За хамгийн сүүлд нь дахиад базаад нөгөө бичлэн одоо энэ бичлэгээ ерөнхийдөө дуусгахгүй бол цаг 30 минут арай урт болсон байна. Юу гэж хэлэх гэж байна гэхээр хүүхдийн насыг үндсэнд нь дөрөв ангилж байна. За 0-аас 6 нас. Ерөөсөө EQ буюу тэр хүүхдийн мэдрэмжийг хөгжүүлэх, хүн хайрладаг, өөрийнхөө эмоциг илэрхийлдэг, санал бодлоо хэлдэг, мэдрэмж хөгжүүлэх 0-аас 6 наснд нь мэдрэмжийг хөгжүүлээ. 6-аас 13 наснд нь ажил хийж сургаа, хүний үг сонсож сургаа, юм дүн шинжилгээ хийж, юмны учир утгыг бодож сургаа. За энэ нөгөө сургадаг зам нь бол 6-аас 13 нас юм байна. За 13-аас 20 нас буюу найз байдаг нас. Тэр хүүхдэд зүгээр л найз бай. Тэр хүүхдэд чи тушаадаг зангаараа юм уу? Эсвэл нөгөө эргүүлдэг зангаараа явах юм бол хүүхдэд нохон замаар явуулна шүү. Буруу хүмүүжүүлнэ шүү. Тэр хүүхдэд энэ хүүхдэд зөвлөө, тэр хүүхдийг эргчлөө гэдэг юм хариуцлагатай хамт өгчих. За 20 наснаас хойш хүүхдийнхээ амьдралаас хол бай, айл бол хол бай, тийм ээ. 20-аас өмнө айл бол хүүхдийнхээ амьдрал өдөр тутмын нь орлож, 20-аас хойш айл бол хүүхдийнхээ амьдралаас хол бай. За ийм л гэдгэн аюу ойлгомжтой зарчмыг ойлгоод энэ дээр өөр өөрийнхөө аргачлалаар хүүхдэд хүмүүжүүлээс урчих юм бол за тэгэл бид нар бол хүүхдэдтэй нэг санаа зовоод байх юм багхгүй. Эмээ өв босоо хойно. Хүүхдүүд чинь биднийг буцаагаад тэтгэнэ л гэсэн. Одоо манай ээж бол 6 хүүхдтэй их мундаг багш байдаг. Манай 6 хүүхдийг бол ээж бол үндсэндээ утгаар нь зөв хүмүүжүүлсэн. Одоо манай 6-аас ээжийг заводаг нэг ширхэгч хүүхд байхгүй. Тэгэхээр би ээжийн сургасан энэ сургаал би их үндсэндээ одоо ийм номын хэмжээгээр баяжуулаад одоо та бүхэндээ буцааж хэлж байгаа. За тэгээ энэ юмнуудыг өөрийнхөө өвөр хүүхдийнхээ амьдралд хэрэглээд сайн сайхан хүүхд гаргах юм нийгмийн өмнө хүлээсэн үүргээ эцэгчүүд нь хэрэгжүүлээрэй гэж та бүхэндээ хүсээд энэ удаагийнхаа хичээлийг дуусгая. За энэ ганц нэг хүмүүс юм асуусан маань энд нь хариулаа тэгээ дуусчих та. За сайн байна уу? 8 настай хүү гадаадд байдаг. Жохондоо ирсэн монголоор сайн ярьдаг. Чех хэлээр баг зэрэг ярьдаг. Яаж хүүхд цэжлүүд сургах вэ? За чех хэлний сургах гэж байгаа юм бах та бодвол. За 8 настай хүү гэхээр за ерөнхийдөө бол миний англи хэлнэн дээр барьдаг хамгийн том зарчим нь юу юм гэхээр 8 настай хүүхдэд ном бариулаад сурахгүй. Тэгэхээр би англи хэл сурах гэж байгаа хүүхдэд ямар зөвлөгөө ээж авчдын ямар зөвлөгөө өгдөг вэ гэхээр 5 дугаар ангиас нь өмнө хүүхдэд нэг айхтар сургалт мургалтанд явуулаад тэр хүүхдийн хүүхд насыг битгий болгоод аваад тэрний оронд тэр хүүхдийнхаа үздэг хүүхэлдэйн кино эдгээр шин хүүхэлдэйн кинол үзэж байгаа шүү. Тэгэхээр чех хэл дээр нь хүүхэлдэйн кино сайн үзүүлээд тэгээд тэр хүүхэлдэйн киноных нь талаар чехээр нь ярилцаад байгаа юм хүүхдтэйгаа энэ хүүхэд ингэсэн байна тгсэн байна гэдэг. Одоо англи хэлээр ч ялгаа байхгүй хүүхдийн кино үзүүлээд хүүхдийн киноныхын талаар ярилцаад байгаа. Тэгэхээр 5 наснаас өмнө биш 8 наснаас 5 даор ингэсэн өмнө үндсэндээ хүүхдийг хэл сургах гэж болж байгаа бол сонсгол хэл яриа хоёрын төс эхлээд маш сайн задлаад авчих. Энэ хоёрын задарсан хүүхд бол бичгийн хэл дээр үсрээл нэг сарын сайн багш нар очих юм бол сарын дотор л тэр хүүхд гартаа ингэж авдаг байхгүй тийм учраас хүнд ямар хүүхдээ битэл заваагаад байгаарай л гэж хэлэх гээд байна. Кино сайн чиг хэл дээр гарч байгаа кино сайн үзүүлээд нөө явуулчлаарай. За лайв битээ устгаарай. Сансмаар ээ за устгаж болохгүй шүү гэсэн хүмүүс зөндөө багш устгахгүй устгахгүй энийг хадгалчих за. Баярлалаа багшаа эрэгтэй зөвлөгөө байна. За баярлалаа сонссонд баярлалаа. За ерөнхийдөө ингээд авсах асуух юмнууд нь дууссан юм шиг байна. За бүгдээрээ тэгээ эргүүлээд тойруулаад үзнэ. Тэгээ надаас юм асуух юм гарвал
миний хувийн чатаар орж ирээд асууж олон эсвэл миний утсараа залгаад асууж олон за ингээд бүгдээрэнд нь ээж аав байхын эрхэм үүсэлт нь амжилт үсээ дараагийн зөвлөгөө хүртэл баяр таа гэж хэлээ баяр таа.